Ер нь бол яг гол утга нь залуучуудтай гэж жоохон сэргээстэй. Айдаг ийм боломжууд байдаг юм байна. Тэгвэл одоо ерөөсөө эсвэл үе нөгөө 30-аас доош насны тэрийг ярих уу яах вэ? Одоо бидний үе болохоор шүү дээ тий. Яг нөгөө үйлдвэрчлэлтийг кластеруудыг нүдэрээ үзсэн хамгийн сүүлийн гэрчүүд байхгүй. Яг Монгол ий тий. Тэгээд тиймэрхүү юм одоо 30-аас доош насны хүмүүс болохоор хэрэглэгч талаас юм хийдэг болсон тий. Тэрийг нь одоо хэдүүлээ цааш таа тий нөгөө сорнод хайрт авч яваа. Тийм учраас одоо энэ үйлдвэрчлэлтийг л одоо ир хайрч хайж судалж тий ингээ цаг нь ирчихсэн шүү дээ тий. Тэр юу хааж болох вэ болохгүй юу? Юу хөшгийг бол тий. Хөшгийг хайж бол муу болчихвол. Гэхдээ тань дээр бол гэрэл өгчөөл илүү гоё харагдана. Тий харин тийм ээ тий. Тий. Би өнгө мэднэ мэднэ. Өнгө мэднэ мэднэ. А ирчүүд ийхүү ярьсан байдгийн подкаст маань одоо 2 дахь дугаар эхлэхэд бэлэн болоод байна. За бид гурав дээр өнөөдөр манай ангараг ах маань бол ирсэн байгаа. Би бол хувьдаа бол ангараг ах гэдээ дуудсаар байгаа мөр сурцсан. Тэгэхээр бол ангараг ах манай хоёр одоо бас найзад бас өнөөдөр модератор хийж байгаа. Бас сонсож байгаа залуучуудад та нэг өөрийгөө сайхан танилцуулаач. Тэ? За тэгвэл илүү гоё болох байх гэж байна. За баярлалаа. За би яриггүй сайхан юм гоё нэвтрүүлэхт оролцож одоо өргөдөж оролцож байгаа бас маш их таатай байна. Баярлалаа. Тэг ин да ялангуяа хоёр үеийнхэн тийм ээ одоо таадж одоо нэг үе би нэг үе тийм энэ хоёр үеийнхээ хоорондоо нөгөө яг чухал одоо яг сэдвэр ярилцах гэж бас сонирхолтой ярилцлага гарах болов уу гэж бодож байна. Тэгэхээр тав хүн дээр байлаа. За би өөрийгөө танилцуулахад ерөнхийдөө за манай аав утам өгсөйг ярих уу яах уу хөө зүгээр зүгээр аа өөрөө яаж танилцуулах вэ? Ер нь тэгээд ер нь утам өгсөйгээр ярих юм бол манай аавын тал Усын өндөр ханга илжгийн алхас хүмүүс идэл. Тэгээ ээжийн тал болохоор хөвсгөлийн аа юу 90 жил өмнө одоо цагаан нуур Баянзүрх гээд дахтын 5 сум. Тэлрүүгөө хойшоо гэдэг юм. Дахтын 5 сум байх. Тэгээд манай өвөө болохоор ээжийн өвөө болохоор өвгөр нэг ангарч ийл дээ. Тэгээ яад гин тийм ээ. Тийш үү. Манай өвөө болохоор ер нь тэр 5 сумны дахтын 5 сумны одоо одоо манай одоогөр бол улсын хурлын гэсэн үгтэй. Гэтэ хууч нөгөө ардын хурлын депутат гэсэн манай өвөө маа ээж юм аа. Тэгээд манай аа бол хуучлын салбарт болоод нэлээ олон жил ажилласан. Ээж маа сэтгүүлч юм гэсэн. Сэтгүүлч тэгээд би болохоор өөрөө Эрдэнэт ер нь төрс юу өссөн. Тэр нь тэгээд Эрдэнэт 10 жилээ дүүргээд я ор сургууль монгол сургууль ага одоо өөр орны сургууль байсан бол ороод бас л явах л байсан баг. Тэгээд ер нь ор сургуульд сурч байгаа монгол сургуулаа дүүргээд тэгээд ер нь бол үйлдвэрчт инновац юу монголын юу техник хангамжийн инженер үндсэн мэрэгжил үндсэн мэрэгжил техник хангамжийн тэгээд өө хоёр их хэрэгтэй бацаахны хангар гэж юм байна. Тэгээд нөгөө хизээтэй. Гой юу гэж залуудаа дуулж хуурдаж явсан тэр нэг бас. Тэ. Сайн хөө тий. Залуусах бидний ганц юм биш нөгөө бид нар чинь бидний үеийнхэн чинь их одоогийн энэ үеийнхэн чинь ингээд нөгөө шууд аюу амар нээлттэй тий. Шууд фэйсбүүкээр ингээд шууд танилцаар тий. Аа. Аль эсвэл ингээд сошиал ортод тийм байхгүй шүү дээ. Бидний үед чинь яадаг гэсэн хэрэгээс тэгэл гэрийн утас ингээд доороод гэрийн утасаар холбогдно. Гэрийн утасаараа ингээд одоо фейсбુક хэрэгээ өгөөч гэж их оронд тий нэг юм юуны дэвтэр гэдэг юм нөгөө нэг утасны нөгөө зэгсалтын нөгөө нэг том нөгөө давлах шүү дээ тий давлахаар ингээд харж байгаа аавын нэрээр нь хайна тэрний тэрний тэр гээл тий тэгчээ утасыг нь олдог гэсэн шүү дээ тэгчлэн тэгэл ер нь бол манай уухийн чи бүгд л дууд уулж ер нь л одоо гитар дарддаг хүн бол ерөөсөй байдгүй юм бохоо тэгэл подиэсэнд одоо бидний хөөдөгч хүү ээж дэр үйд тэгэл ямар чөлөөтэй одоо дуулж лээдэг тэгвэл зарим нэг гар зангуудаа та нара амч цангахгүй байноу цаах уу гэлтэй тэр үтсэн нөгөө нэг хэцүү нийгэм байсан ш тас нөгөө хүмүүс ч нэг айгүй хүн байсан бохоо шилжилтийн нөгөө чөлөөт төлөвсөн төлгөөд эдийн засгаас чөлөөт эдийн засг руу шилжиж ирсэн үе бохоо тэгэлэр тэр үед ч нөгөө хүн айгүй яг хөшөө холбоотой байсан тийм би энэ дэ тосрох хүн гэдэг чинь ерөөсөө бүгд л
одоо ижил төвшний аж амьдралтай цалин одоо бүнлүүтэй байсан болохоор би энэсээ нэг тийм дээш доош гараад нэг илүү дутуугаад байгаа юм багхгүй. Эргэж сайхан амьдрал тэнд өрнжсэн үе багхгүй. Тэгэл тэр үед чинь тэгэл юу хоол унд их ховор нөгөө горилла хуурж идэл 1 км сүүндээ очирддаг гэхээр хүмүүс одоо энэ сүүлийн үеийн тайд бол ойлгоно. Хайдаас доош болохоор өмнөштгүй шүү дээ тий. Гайхаад байдаг шүү дээ. Лангуун дээр ганцхан бор давсан л байдаг тий. Тэгээд ингэж болох юм. Сүүндээ очирдсан бүдэг байдаг санагдана. Санагдав үү тий. Ардгуур доктор гараад одоо миний хань шунаал тэгээд бүгд картер руу шилжээл тий. Бараа хомсдол ижилсэн үе юм байл шүү дээ. Тий. Би ч одоо тэр их жоохон байсан л да. Тал хав хэмжээнд бол байсан байна. Тэгээд ингэж хамгийн гооч гэдэг нь сандаг нэг дурсамж шиг болохоор хүмүүсээ гайх нэг ооч ооч зомноо шахаалсгаа хүн нэр биш. Тэгээд гол нь хүүхдүүд чинь дээр шахаж ингэ шахаж байгаа боб гэдэг дэжигээ өрөвдөв. Тэгээд гол хүлгүүлнэ үгүй урагшлаа явж идэгээс сангад байгаа. Тэгээд тэр үед нэг бодисмедис нэг түрүү яс дуу муу болоодын гэдэг байсан. Тэгээд бид нар чинь тэгээд эртнийхэн чинь тэгэл хатаас ирсэн хүмүүстэйг антахгүй. Тэгэл зөрөө дөнгөрж байгаа хүмүүстэйг гэсэн тэр дандаа илгээлтэй зүт хүмүүстэй болохоор. Тэгэл оо энэ батагийн тэнд байдгийн тэр өөцсөх тэнд байдгийн бүр гэрийн хаалхтай мэддэг шүү дээ. Тэгэл. Тэгэл хүмүүстүүд оронготой лавин үгэл тэг нэг би энэд очих нэг самралын үер чи тхим хаалгад өгч лавин үгэл тэр бооц гаргаж гэдэг тий. Тэгээд бийдэх юм байна уу. Тэгээд нэг эс мэс тэр үдс нэг санарын мандрам үгэл гардаг байж тээ нэг нөгөө Италийн нөгөө гоё тэн оч нөгөө халтар цагаат маа за халтар цагаат сүлд дурсан тэгээ нөгөө амдрал нулимсэн дургуун моргуу гээд нөгөө Завра бүсгүй мөсгүй гээд нөгөө юм суралт кинонод гардаг байсан тэн оч гадаа хөөгтүүд ингээ бөөнөрө тоглож байгаа гоц манаа ээж аамир ингээл одоо гайхуулах цаг юм аа одоо бүлтэрж байгаа маань шин тээ тэгээ гайхуулах цаг юм шин гээд юм дээр балкон дээр гарч ирэн готой ангараа аамир цангар минийхөө аа гэдэг нь үгүй. Минийг орж ич маасл нисэн чихтэй талхаа байдгаар л чи. Амгийн амир баяа хэлдэг юм басна. А тийм үү хөөхдө татаргал танад маасл байгаа бол болоо юм уу? Ороод ирэнгүү байхгүй байхгүй гэж чи яасан бэ? Рекламаа үнэхээр шүү. Их чинь тэр үеийн яг сайхан яг тэр шилжилтийн үеийн тэр гоё одоо өсгөлн ч гэсэн дээ тийм дурсамжууд бол бидэртээ бидний үеийнхэнд бол өстой маш хамтлагт үсэн юм. Би нэг сахиусгээд хамтлагт байсан. Тэгээ сахиусгээд хамтлагт байсан. Манай бүжгийн хамтлаг ер нь Эрдэнэ дээвэр ордог байсан. Зүгээр арай бүжгэл зүжгэлээ нэрэп бүжгэлдэг байсан юм чи. Гитар дарна. Тэгээ манай аав ээж юу ч наа яг хоо. Бас атайхан шиг хүн болчихул гэж их л хичээсэн юм шүү. Тэгээл нөгөө төгөлдөр орын дагуулна даавал нөгөө тхийн авиз сэгэл чайл нөгөө хэдэн юм дараад янгуудаа өөрөө гитар дар суугаал. Тэгээл дараа нь тэр чи юу юм дугуйланд аа тэгсэн чи өөрөө дараа тэгсэн чи жудогийн дугуйланд явчихсан. Тэнгүүд боксинг дугуйланд явчихсан тий. Ингээл ерөөс юм юм манай ганцхан бич биш манай үеийнхэн чи бүгд өөр юм юм ер нь бол нэг зах цухтаа тэгсэн мөртлөө дандаа ингээл сэглээ хийцэн. Би л боллоо ер нь хий сэглээ хийцэн тэгсэн мөртлөө тэгээд ингээд нэг юм янзрил юм ингээл нэг сонирхдаг л байж л тий тэр үед гоё л байж тий. Одоо буцаа тэр үед очих юм бол ийм санаа олоод байгаа юм юм аа санаа олоод байгаа тий. Багш багштай гад тий бас арга олж болсон ингээл байж тий. Дүмүүнд ингээд явж байгаа шүү дээ тий. Буцаа тийч очих гэсэн гэж боддог шүү дээ. Тэг өмхий санаатайгаа тий. За ангар хах маань ер нь бол маш тавчхан өөрийгөө танилцууллаа. Тэгээд ингээ яриадах юм бол ангар хах маш их түүх байгаа. Гоё гоё юмнууд бас байдаг. А тэгээд одоо нэг би юу гол нь өнөөдөр ингээд ангарахыг урьж оролцуулсан бэ гэхээр ангарах юм аа одоо яг сүулт хийж байгаа ажилтай холбогдуулж одоо энэ сэдвийн дагуу ангарахыг хийж байгаа ажлын одоо дагуу ярилцъя гэд өрсөн байгаа тий. Баярлалаа. Тий. Тэгэхээр та нэг ажиллаа бас нэг бидэнд хэлээс дээрэс нь таны ажил би хувьд бол тэгж хараад байгаа. Одоо бол маш чухал байгаа юм эгзэгтэй үе ээ. Тэр тундаа бидний үеийнхэн болоо бидний үеийн доошо залуучууд тэ гэдэг би таны үеийг бол хэрэггүй гэж хэлээгүй шүү. Ер нь бол маш одоо чухал энэ дээр маш их ажил бүгд өгөх хэрэгтэй байна гэдгийг л хэлмээр байгаа даа. Тийм. За. Баярлалаа. Ийм гоё боломжд одоо тэгэл сайхан яри яриад. За яг хөө ингэсэн юм аа. Би анх яг хөө 2000 одоо би энэ ярилцсан дээр бас нөгөө намаг яг энэ зүг рүү маань чиглүүлж те араас маань одоо амбардж ташуудж өгсөн юм яэлхгүй бол бас болохгүй хаа гэж бодож байна. Бүгд анх суурээс. Тийм суурээс нь хэлээ. Би чинь бас нөгөө бараг л нөгөө намаг чаддаг юм бол намаг бариараа гэдэг шиг дээд сургуульд
магистрын диплом хүртээ дээд сургууль багшлж байсан байхгүй. Дээд сургууль багшлж байсан. Тэгээд нөгөө юуны яг үнийг үнэл ярьж байгаа шүү. Ирчүүл хооронд л ярьж байгаа шүү. Тэгсэн чинь нөгөө магадлан итгэмжлэр ирэх гээд байна. Нөгөө магистрийнхаа дипломыг аваад ирэх гээд байгаа байхгүй. Тэгэхээр нэ за би одоо авчиж аваад ирэх юм гоо. Төнгөд гараад тэр чигт бантаад гараад ирсэн байхгүй. Сургуулаа багшаа ажиллахаа тэр чиг хаяад. Тэгээд явж итэл нэг ажил болохгүй юусан. Би нэг барсын амраа захиралтай. Бас групп ба штэ тий. Амраатар захиралтай. Тий. Таарлц. Зэрэгэд очиж уулзсан ажил гээд. Тэгээ ингээд санаа оноогоо ярилцаа. Тэгээ ерөнхийдөө бол импортын ер нь бол бөөний бараа бүтээгдэхүүний ерөнхийдөө хям дүн чанар ерөнхийдөө Монгол дутагдж байгаа юм байна. Өгүүлгэж байгаа юм байна. Зөвхөн монголчуудын хэрэгж эдэлж хэрэгж байгаа бараа бүтээгдэхүүн өдөр тутмын хэрэглэн юм өргийн хэрэглэн бараанууд тий. Ер нь тэгээ торон төхөөрөмжүүд тэгээ түүхий идүүд зөвхөн наанаас байгаад байгаа байхгүй. Одоо энэ зүгээр нь Шижажван гэдэг ч юм уу тэр газраас Шижажван гэдэг газар нь болохоор энэ хөгжингүү бөөрийн орнууд энэ Станы орнууд Пакистан, Сирлив, Афганистан гэсэн зах зээлийг чиглэсэн тэнд өөрө кластерууд гэдэг байхгүй. Тэрийг давж цаанаас бүр дэлхийн хэмжээний чанар, дэлхийн хэмжээний стандарттай, дэлхийн хэмжээний инновациудыг бий болгодог газар лөө анх намайг дагуулж өгчсөн. Тэг. За, ши юм үзэн харна. Тий, чи ер нь чамд нэг жоох юм байна уу гээ ойл явна гэд. Тэгэл нөгөө зөнгөтэй үгийн өрөөл ингээл явж байхдаа би харж ирсэн бохоггүй. Өөр юм дээр ингээл харж байхдаа. Одоо хамгийн анхд тэр зүгээр байсан шүү дээ. Тий. Тий, тэр зүг рүү. Тэгээ анх харж байхад би тэндээс юу олж арсан бэ гэхээр энэ юусе бид нар чинь болоог байгаа юм байна. Ямар тэр вакуум орчинд байгаа гэдгийг л тэндээс олж харсан. Юусе юм чинь дэлхийн энд уралдаад хөгжөөд юусе өдөр болгон хэдэн сая инновац гарч явах бид нар зүгээр л байрагдмал тий вакуум орчинд байгаа залууч хөхгүй байгаад байна. Дэлхийн ерөөс энийг залуучуудаа хуалцсан дээр юм байна гэд. Тэгээд ер нь өөрөө би нэг хяналтын камер Монголд оруулж иж өксөрж үйлдвэрлэдэг байсан байхгүй. Тэрнээс нь энэ ажил маань бүр сонирхол татаад тэгээд энэ бизнес айл гэдэг нэг ерөөхдөө бол орсон байхгүй. Бизнес айл гэдэгт орсон. Тэгэхээр юу их эхлээл 10 хүн төвж байсан. Манай хамгийн анхны наттай хамт явж исэн одоо тэр аялалд явж исэн залуу мон таа хэдэн мэдхөх одоо хүртэл 10 хэдэн жилүүд одоо хамт байж байгаа манай Эрдэнэбэрэг мэдэн шүү дээ нөгөө нөгөө Балтийнхөө Эрдэнэбэр те ТВ 8-д байсан ЭРК те Эрдэнэбэр тэр чи одоо яг анх явж исэн байхгүй тэгээ бид тэр чи бас нэлийн үйлдвэрүүлж хийсэн юу нэвтрүүлгүүд хийсэн тэгээд анх тэгж сэтжээд ерөөсөөр дагуулж явах юм бэр хөдөлж явах хэрэгтэй юм байна. Энийг ийм гоё газруудыг үзүүлээ. Энэ үйлдвэрчлийн бүсүүдийг үзүүлээ. Энэ үзлийн яармуудыг үзүүлээ. Энэ том том одоо бөөний худалдааны газруудыг стратегийн чухал чухал газруудыг үзүүлээ, харуулээ, тий? Ингэж бодоод энэ бизнес хэвлийг ерөнхийдөө зохион байгуулж эхэлсэн байхгүй. Энэ маань намайг өдөөж өгсөн байхгүй. Тэрнээс хойш одоо 80 удаа удаагийн аялал хийжл. 82 удаагийн аялал. За нийтдээ нэг 8000 гаруй хүмүүс ийгэл хэрэлдэгтэй хэрэлдэл, тий? Бараг л задлагтаа задлалтаа тэгэл ингээл явж ирээл тэрний үр дүнд одоо ингээл зөндөл юм боллоо да. Одоо тэгтээ хамгийн гол энэ дээр юунд ихээр нөгөө энэ залуучуудаас энэ олон залуучуудаас шүү дээ тийм шалгарч ялгарч үлдчихэж байгаа залуучууд бас нөгөө өөр байна. Одоо яг бүр нэг үзэж харчмгуудаа энийг тэрийг шатлаад зориг болгоо. Тэнийхээ зөрөх төлөө одоо бүр бүх хүчээ зарцуулаад тийм бүх одоо цаг хугацаагаа зарцуулаад ингээд оюун ухаанаа зарцуулаад явж байгаа залуучууд одоо том том компани одоо энэ тэргуулт брендийг захирлууд явцсан байж байгаа. Тийм болцсон байж байгаа. Тийм тэд нар бол өөрсдөө амар актив нэг байгаа хөөхгүй. Амар тийм powerful байгаа хөөхгүй тий. Тэгээд тийм жишээ нь одоо манай бацаа явж штэ. Эхлэлийн бацаа явж штэ. Эхлэлийн бацаа ч анх л би бол аха би яг ийм зоригтой байл тий. Одоо би USB үйлдвэрлэмээр ингээд явжсэн залуу одоо Монголд гар утсан хийцэн одоо машин хийж байгаа ч тий. Тэгэхээр залуучууд яг л тийм байх хэрэгтэй байгаа хөөхгүй. Тийм тэгэл энэ ажлыг ингээд хийгээл байгаа. Ерхэд үр дүн гарч ил байна. За тэгээ Монголд янз бүрийн инновацууд явагдсан. Тэгээ одоо тэрийг одоо өчргөө тэр улсуудын одоо өөрийн рекламж байгаа юм шиг яриад байхын тэгээ цаашдаа ерхэд явцын дүн мэдэх баха тий. Тэгээ энийг яагаад энэ миний хийсэн ажил биш үү? Бидний хийсэн ажил одоо талаар нэг биш. Ерхэд тодорхой хэмжээгээр үр дүн өгөөд байгаа байра болохоор энэ Монголын үйлдвэрчдийн салбар тий. Худалдаа 8-8-ийн салбар ер нь цаашдаа дэлхийн жишгээ тэнд хөгжиж байгаа дэлхийн жишгээ дэлхийн стандартаар хөгжиж байгаа дэлхийд уралдаж хөгжиж байгаа тэр том глобал инновацийн газруудыг тий төвүүдийг очиж үзэж харснаараа ерөөсөө л нүдэн нээгдээд
За жишээ нь яг худалдаа юу үйлдвэрлэх хийх гэж байгаа хүн юу их хэрэг таг харанхуур үйлдвэрлэх хийхгүй шүү дээ. Тэр чинь очиж судлаад одоо үйлдвэрлэх хэрхэн явагдаж байна, түүхий дээр хэрхэн сонгож байна, тоног төхөөрөмж нь хаанаас ямар гарал үүсэлтэй юм те. А тоног төхөөрөмж түүхий хоорондын хоршоо харилцааны асуудлууд. За ингээд хүчний юм асуу те. За тэнгууд худалдаа 8-ны сахилга бат ёс зүй те. Ингээл ерөөсөө ийм юмнаас судалж ийж задаглал өнгө дизайн сав баглан бол тэгээ промошн брендинг хөгжүүлэлт гэж ингэж хэлдэг чинь тэр нэг гоо дэлхийг хангаж байгаа газруудаас залуучууд суралцах юм ашиг нэг байхгүй. Тэг. Тэгчиж үйлдвэрлэгч болно тий. А тэнгууд нөгөө нэг үгүй байдаг штеп. Нөгөө босгоод авч үзэгүүн хайнаас сас сэтгэд хөвчээр. За яг залуучууд үзэж байгаа бүх залуучууд үл үгүйсхийг би нэг томроолон гэж яриад байгаа бас ойлгож магадгүй тий. Тэгтэл нийтээрээ тийм юм. А тэр залуучууд үзсэн харснаараа судалснаараа нэрлэхийснэрээ тодорхой хэмжээний бизнес гэвэл томроод шүү дээ. Тэгэхээр энэний цаа тутах нь нэг юмш 3% төвч нь юу гэх юм шүү дээ. Ирэлхийг хайж судалцгаая. Яа. Ирэлхийг хайж суралцаж судалцгаая. Тэгэл ахгүй ерөөсөө. Таны өөрөө. Миний өөрөө. Манай өөрөө ахгүй. Манай байгууллага өөрөө болохоор Монголын үйлдвэржилт Мандан Бадар гэдэг өөрөө тийм. Тэгээд ингээд энэ юу хийгээд байгаа. Ер нь л ерөөсөө үйлдвэржилтийн төвчөнд үйлдвэржилтийн хамгийн ихний шат бол ерөөсөө ирэлхийг хайх судалгаа. Тэ судалгаа суралцах юм л юм байгаа. Тэгэхээр залуучууд хуваарэч байдг юм уу те хүн дагаач байдг юм уу те найз нөхдөрөө ч юм уу залуу нас чи яваад байна те үр тавьж болтохоор тэр хитэн мянгаараа зулгарсан газар нь те инновацыг бий болгоод толилуулаад үзээд хараад өгөөч гэдэг газар нь өөрийн биеэр ямар ч дундын зуучлалгүй гэрээ хийх төвшний эрх мэдэлтэй тамгаа атгаад үзгээ одоо тэ атгацсан гэрэлт гэж байж байгаа асуудаа ямар дундын зуршлаг очиж хоорондын харилцаа холбоогоо тогтоож гац гаргалгаагаа гарах хэрэгтэй байна. За манай нэг дутагдaltaа тал нь юу гэхээр үйлдвэрчлэлд орж ирдэг манад жижиг үйлдвэрүүд ингээд орж тэд нар одоо гацсан загалсан зогссон байдлаар хийх юм байгаа байхгүй юу? Зарим нь тоосон дарагдсан байж байна. Тэд нар юу гэхээр алдаа нь юу гэхээр шүү дээ тэ шууд харанхуугаар үйлдвэрээ ачуулсан, түүхийд судлаагүй ачуулсан тий. Тэнгуудаа шугамаа жигдрүүлээг өөрийгөө тэнд бэлтгээгүү, боловсруулсны асуудлаа бэлэн болгоогүй тий. Ингээд сэлб гэрэгслийн байнгын нийлүүлэлт нь юу гэдгийг түүхийд одоо бүх юм дээр яг зүгээр л мөнгө татаад жоохон мөнгөндөө жоохон татгнаад ингээд очилч. Тэнгууд энд дүр зөрөнгөд дундын зуршлал гэдэг нэг одоо хүмүүс байж байна. Тэгээ шууд одоо очир би төрөний хэлсэнчлээ тий. Дундын зуршлалгүй усуд шууд дундын зуршлалд авчихаар нөгөө хэдэн үүтргүүл ханддаг нөгөө хэдэн гдийгэл тий гдийгэл ер нь бол ингээд дунд нь халаад байдаг байхгүй одоо жишээ нь яг хөө намайг үзэж байгаа болохоор одоо зарим өвөр монголчууд ч зарим өвөр монголчууд а өвөр монголчууд бол бүгдээрээ тийм юу бас биш шүү дээ тий тэнд тунч сайнтай муутай л яасан юм тий тэндээсээ болоод үйлдвэрч зогсох мөхөх дамбарх гэдэг асуудал байдаг. Тэгэхээр өөр юм биеэр маш их судалгаа хийх хэрэгтэй тий. Ингээл нэг юм ажил хийгээл. Тэгээ одоо тэгэл бид нар чинь нөгөө энэ энийг харж олж харцсангууд энийг хөнгөвчлөх, хурдасгах, чанаржуулах тал дээр нь бас бид нар судалгаа олон жилийн судалгаа хийлээ л дээ. Алдаатай онолдод явдаа манай ажил бол алдаатай онолдод явлаа тий. Энэ дэр одоо л ерөнхийдөө бол жигдэж эхэлж юм. Ер нь бол одоо юм нэлээд юм үзэл хаалаа шүү дээ. Тэгэхээр энэ дэр юу гэхээр тэр хатууд руу шууд нислэг гарах шаардлагатай болоод байгаа хгүй. Одоо гаргаж эхлэх гэж байна одоо. Энэ дэр бизнес сервис компанитай нийлээд бид нар бизнес сервис компани нийгмийн хариуцлагын хүрээнд сулгааны төвшөнд бүх статистик судалгааг нь бид нар байрлсан, хоорондоо ярилцсан. Тэнгуудаа тэр одоо жишээ ихний жишээ ярив те. Одоо бидний олон жилэл энэ тийшээ одоо гүүр гарс хүмүүст тавьж өгч байгаа одоо жишээ нь үйлдвэрлэлийн нэг мож ханжоо можийн тойрсон бүх үйлдвэрүүд байгаа шүү дээ. Амар 220 мянган жижиг дунд үйлдвэр кластер бол байгаа байхгүй 220 мянган аж ахуй нэгж гэсэн. Тэдрийг нийлүүлсэн ийв гэдэг тоо байхгүй тэнд яг ингээд захиалга аваад сууж идэг те. Ингээд захиалга ингээд аваад сууж идэг. Тим хот байгаа байхгүй. Ерөөсөө л мөрөөдлийн үн гэдэг тодорхойлтой. Мөрөөдлийн үн тэгээд дэлгүүр рүү хат. Зүгээр л ороод 5 км дэлгүүр рүү хатаа байхгүй. 5 км. Тэгээд 110 мянган павильон тэр дунд ингээд байж байна. Зөвхөн жишээ нэг бал гэх чинь 10 мянган павильон. Зөвхөн бал. Сонголт болж байна. Сонголт үнэхээр амар тий.
үнэхээр амар тэр дунд тий яг үнэ а тий үзэж болох үзэ янад тэр чиг статистик тоо байдаг хөхгүй юу гэхээр тэр EU-гийн EU-гийн тэр 110 мянган павильон том тэр бодлооны дэлгүүрийн хотыг үзхийн тулд нэг лангуундор очи 3 минут зогсоход байна шүү дээ тий ажлын цагаар тооцох юм бол жил 6 сар болчих жоо зөвхөн нэг лангуундор 3 минут зогсоод Тэгэхээр тэнд чинь бөөнөрөө идэр чинь цугларч байна гэдэг чинь өрсөлдөө юм байна тий. Үнийн өрсөлдөө юм байна. Чанарын өрсөлдөө. Тэгэд нөгөө худалдан авахч болоод талбартай шүү дээ тий. Сонгох тий. Маш өндөр боломж байгаа байхгүй. Тэгээ нэг дараас ерөөсөө гэдэг юм яц. Тэгээ тэрлүү бид нар одоо тэрийг судалж үзэнгүүтэй өдөрт зөвхөн тэр хотоос агаарын тээр байхгүй. Доогуур газраар ингээд яваад өрхөд шүү дээ тий. Нэг өдөрт зөвхөн тэр хотоос ирээн дээр 30 контейнер бараа ирж байна. Ирээн дээр 30 контейнер бараа ирж шүү. Тэгэхээр тэр 30 контейнер бараа зарим нь манайх руу орж байна, тал хувь нь манайх руу орж байна. 15 контейнер барааг нь монголчууд 15 контейнер гэж одоо 40 кубээр болгоч одоо 15 40 40 60 куб юм уу те. Тэгэхээр 60 куб барааг өдрийн 60. Тэгэхээр чи сарын 1800 куб бараа байх хэрэгтэй. Тэр чи амар тоохгүй. Тэр барааг бид нэмэгдсэн үнээр нь монголчууд ирээн сууч авч. Тэнд цаана бөөнөрөө энэ 0.50 мо байгаа болов шүү дээ. Жишээд авч байгаа шүү дээ. Тэнгүүд наа бижин дээр энэ болохоор ширхгээр одоо 4 юм ч гэдэг юм, 3 юм ч гэдэг юм те ингээд бийждэг. Ерөөсөл тэр хот руу тэгэхэд бид нар хамгийн өргөн хүүр коридор түнэл тийм гоё замыг л засчих өгч дээ. Тэндээс чинь зөвхөн үйлдвэрлэлийн юуны бооний үйлдвэрлэлийн бараа бүтээгт юм шүү дээ. Тэндээс чинь тонн төхөөрөмжүүд байж байгаа. Тонн төхөөрөмж 700 мянган метр квадрат дотор дөрвөн мужийн дотор бидний сойз тэ чигчлүүр, хотлын сойз, тос, аа моо ингээд хийдэг тэ. Ингээд одоо энийг бүгдийг хийдэг юм бүрстэй. Айгуу том 700 мянган метр квадрат тонн төхөөрөмжийн цахим түүх хийдэг юм байна шүү дээ. Тийм бөгөөд тэгэхээр бид нар тийм шиг залуучууд өрөөлье. Энэ бол зөвхөн нэг жишээ шүү. Гэхдээ хамгийн том газар ярилж байгаа. Тэ. Өрөөлье. Явъя. Энэ шиг гүүр гац тавих гэдэг байхгүй. Тэгэхээр ингэснээрээ та бүгд анзаарсан байх. Бидэртээ явсан уусуудын цаана 10 хүн. Тэгэхээр дөрөнгөө авилт авчингуудаа залуучуудаа их зүв замаа гаргаад очиж шүү дээ. Тэ. Маршрутаа одоо үндсэндээ өөрөө замаа гаргаж авчингуудаа ирээд дахиад тэ бэкэ далаа гэдэг нь явъя. Тэ. Очиод тэр зүйл юм билээ гэдэг ингээд яваад өөртөө бас ингэ явдаг болсон тий. Тэндээс бараа бүтээгдэхүүн ачуулдаг болсон багаахгүй. Тэгэхээр тэндээс бараа бүтээгдэхүүнээ нааша ачуулах юу хэрэгцээ шаардлага байгаад байгаа юм тий. Энэ дээр нь бизнес сервистэй хамтраад каргоны юу гарах гэж байгаа. Каргоны ачаа. Каргоны онгоц. Тэгээд хамжууд дээр шууд нислэгүүд болчихно. Ягаад хамжууд дээр товлж байгаа юм хэр хамжууг тойроод дэлхийн хотлын хот. Дэлхийн юуны торг бус барааны хот. Дэлхийн хүүхдийн хувцсны хот. Үйлдвэрлэлүүд за дэлхийн шүбэр тэгээ бүр дэлхийн тоглоомын хот дэлхийн хаалганы хот дэлхийн зонтгоны хот зүгээр л нарны зонтгоны хот боттоо зүгээр л нэг хот зөвхөн зонтгоо болдог тэгээд ханжоог чинь тойроод тийм том зах зээл байгаа байхгүй тэгэхээр бид нэрийг эхлээд хөдөлтөө авах нь авах үйлдвэрлэх нь үйлдвэрлэх том төхөөрөмж нь авч ирээ тэ ингээл энэхүүдээ нэг иймэрхүү нэг баг субботн юм аа шин тэ иймэрхүү л ажил хийгээд байгаа байхгүй гэхдээ одоо бол үр дүн гарна ямар тач эн залуучуудыг яваа л ерөнхийдөө бие ч уриалж байгаа энэ чиглийн хүмүүс ч уриалж байгаа. Тэгээ энэ дээр бас яг байгаль орчин ажилчлал яам бас энэ дээр бизнес ажилчлал юм бас дэмжих бодлого орон дээр ярьж байгаа. Тэгээд бас хамтын ажиллагааны олон талт хөлбөрүүд байгаа. Тийм байгаль орчны яамны одоо мэрэгжлийн зөвлөлийнхэн тгийж ярьж байгаа. Тэгээд зам тээврийн яамныхан бас иргэний хэсгийн газартаа нэлээд утга энэ одоо энэ зайлшгүй үе н коридор гаргахад бид нар юу талаас тээвэр талаас тий олон улсын тээвэр талаас туслах ерөнхийдөө ямар нөхцөлүүд үү гэдэг нь одоо судалгааны түвшинд явж байгаа тий. Амтар Ханжоугийн анхны тусгай хөргийн нислэг зарлагдлаа. Эрхэм бизнес эрхлэгч та энэ удаад үрж биш үржүүлж аялаарай. Азийн Венецгэгддэг газрын диважин Ханжоу хот нь хятадын зүүн орших үйлдвэрлэлийн жижиамучийн нислэл бөгөөд Ханжоуг тороод дэлхийн гудлын хот Винжоу, хүүхдийн хувцсны Хужоу, мөрөөдлийн дотоод талтай Альберт Ивүү,
мөн дэлхийн бус барааны хот Шаошин үслэгдлийн Тоншиан үйлдвэрлэлийн дорд хөрөмжийн Нимбо Тайчоу Азийн бараа Шанхай гэх мэт хотуудтай хаяа дэрлэн оршдог бөгөөд тухайн бус нутагт хамгийн сүүлийн шин технологи тоног хөрөмж шилдэг инновацийн болон өөний бараа бүтээгдэхүүний хамгийн ихний үн буцалж байдаг. Үнтэй цаг хугацаагаа нөхөж шинэ бизнес рүү хөл тавьж ашиг орлого эдийн засгаас сэргээх чухал цаг мөч бидэнд ирээд байна. Бүртгэлийн тоо хязгаартай тул та цаг алдалгүй бидэнтэй нэгдэрээ. Нислэг гүйцэтгэгч Eisness Airways компани, санаачлагч Монголын үйлдвэржилт инновацийн төв Expo Tour компани, лавлаг утас 77111-2123, 80106123 үрж биш үржүүлж аялаарай. За ангарах ахын ажил ажлаа довчхон танилцуулахад л ийм байгаа шүү. Тань нэ. Одоо зөндөө юм байна. Одоо ингэ цаашаа ярих гэвэл одоо ангарах ахын ажил бол ингэ дуусахгүй. Тэгээд дээрэс нь болвол тантай дагаж яваад дээрэс нь одоо ингэ бизнесээ эхлүүлсэн тий. За тэгээд дээрэс нь одоо ингэ зөндөө олон залуучуудтай би бас таарч ирсэн, уулзч ирсэн. Тий. Тэгээд тэд нар бас сэтгэгдлээ хилж ирсэн. Тэгээд но та бүтээр өмнө нэг подкаст хийсний араас тий надтай ярьж исэн байгаад байгаа. За би ихэд асуулт байна уу? Ваа, асуулт зөндөө зөндөө. Ер нь бол мэдсэний мэдрэгслийн талаас ингээд бодлоо. Яагаад хэрэг хийж байгаа ажил байгаа зүг зүйтэй ажил хацааг өмнө нь шаардсан. Яг тийм яг энэ заа одоо ч нэг ажилтнууд маань 5 дугаар хувьсан гэдэг юм болов уу гэж шүү дээ. Тийм. Хүмүүс асаас уулна гэж байгаа юм одоо нэг робот технологич гэдэг юм. Аа. Тэгэхээр одоо зөвхөн 4 дугаар хувьсгын төвшөндгээр бодлооч бид нар бол бас яг тэр хэмжээ нэ хурч ч чадаагүй. Тэр утгаараа монголчин одоо нэг хэрэглэгч орно гэдэг ийм статустай байгаа шүү дээ. Тэр хэрэглэгч орно. Тэр хэрэглэгч үйлдвэрлэгч хоёрын ялгаа бол тэнцгийн утга агуулгаар бол өдөр шинж ялгаатай. А нөгөө талаас аливаа улс орон бол 3 одоо зөвчин зүйлээр тусаар тогтмол баталгаажиж байгаа юм шүү дээ. Тэрний нэг нь хил хязгаар нь өдөр дэвсгэр. А тэгээд тэр нөгөө төлөвч юм уу? Яг 3 дахь эдийн засгийн хөвгөл. Тэгэхээр эдийн засгийн хувьд одоо манайх бол энэ 3-2 нь бол багы байхгүй шүү байгаад гэж би бол өөртөө хардаг зүгээр залуу нь судлаачлаас бодход. Хил хязгаарын өдөр дэвсгэрийн одоо мэдээж одоо манай үндэсний шаардсан нь би. Гэхдээ нэр чинь үуч эдийн засгийн хоёр чинь стил бид нар гаднаас ямар нэгэн хэмжээгээр хараатай хэмээрэл байна. За бүр нарийн хариул хятад улс бол дэлхийн хамгийн том худалдаа авч бас хамгийн том үйлдвэрлэгч байгаа. Тэгээ нөгөө хятад бол хамгийн том аппетиттэй орно гэж өөр нь тайлбарлаж байна. За ялангуяа одоо ковидын дараа бол хятад бол одоо 3 жил хилэн хаалттай байсан уу шүү дээ тийм. Одоо нөгөө эдгээр чинь дотоодын үйлдвэрлэл гадагшаа аппетит маань гарах болон гаднаас түүхий давхрын боёо нөгөө сонирхол нь дээцэрээр аппетиттэй явж байгаа яг ийм цаг үеийг ирж байна. Тэгээ яг тэр мөчлөгтэй үйл байдлаар одоо санаж яриад байгаа юм аа. Тийм. Зүйл бол аягүй сайн үйлдэж явж байгаа юм байна. Аа. Аа, нөгөө талаа түрүүсээс манай Монгол улс түрүүн дайны нэг зориг бараг тэр нөө ураний байна гэж бодоод ойлгох юм үйлдвэрлэл. Мандан Батар гэсэн тийм. Ахаа. Тийм баруун зориг шиг сонсож байгаа байна надад үл тийм. Ахаа. Тэгээ тэр талаас ингээд бодох юм хамгийн том үйлдвэрлэгч хамгийн том хэрэглэгч тийм энэ том зах зээлийн хажууд байж байгаа хэд бид одоо үүнийг яг ингээд ухаалаг ашиглахгүй байна гэдэг бас их тийм хайрын зүйл байна тийм ээ тэр ихэр утгаараа хятад зах мэдээж юм байна бид нар ч нэг хэрэглэгчийн хувьд бол манай улс бас үйлдвэрлэж чадах юм байна чадахгүй юм байна за импортыг орлуулж болох юм байна болохгүй зүйл байна чинь кофе бол одоо яаж ч маа бид ч юм уу гэдэг юм байна онцлогоос Тэр яг энэ утгаараа бол татвар удаа чадчихныгээр энэ бүгд том зах зээлээсээ яаж өөрсдийнхөө нэгэн зэгийн одоо тэр их чөлөө сүнснэрээ бий болгож бүтээж авч байгаа чинь их чухал бодлогоч юм байна. Шатар дээр бол тэр уран мөрлөл хийж мөнчөөж өргөж гож гэдэг чинь тий. Тэр яг энэ утгаараа бол энэ одоо их хийж байгаа ажлууд бол энэ талаас их үйдтэй ажил гэж хэлмээр санагдаж байна. Яг тэр хэрэг замын гэж гаргаж өгнө. Тэгээд ялангуяа түрүүн таны хэлдэг дундын юм зуршлаг гэдэг магадгүй зөв импортын талаасаач бодсон. Тэр заашгүй хэрэгцээтэй байгаа гэдэг юм. Дундын зуршил ямар нэгэн илүү хөсгүүгээр шууд ахлын үйлдвэрлэгчээс татгалзах боломжийг нээх. Нөгөө талдаа дахиад магадгүй яг бид нар дотоодоо импортыг орлуулж болох тэр үйлдвэрлэлийг тийчих одоо үйлдвэрлэл асар өндөр хөгжсөн байгаа гэсэн учраас яг тэдний одоо тэр үтгэлийн том хэмжээний ноу хау технологи яаж манай тус утгаш болох замаар
Эргүүлээ бид нараас заавал одоо юу гэдэг нь Монгол дотор л хэрэг үүтэй үйлдвэрлэхээ дахиад гадагшаа экспорт нь гарах боломжууд нь бас шүү. Магадгүй одоо манай тас шаарлах түүхий дүнд болно шүү дээ. Гэхмчлэнгээр ингээд задлаад ингээд өргөн цар хүрээний хавх нь бол их л ажил харагдаж байна. Гэхдээ хамгийн гол зорилго нь бид нар эдийн засгийн цаа багтны буюу өвчлөөгөө би болох юм бол манай энэ шинэ үеийн залууч бид нар одоо манай аяар ахын талд явж байгаа. Дүүн гэх юм үү тийм. Шинэ нэг шил дараал явж байгаа шүү дээ. Тийм. Энэ хүмүүсийн хувьд бол одоо өмнөх ах нар гэснийхээ сууд цэцтэй зүйл хийсэн зүйл цаа хамтрах гэсэн зүйл хамтраа бас өөрсдийнхөө санаж бодож байгаа аяа манай Монголын эдийн засгийг хөгжүүлэх чиглэл дор мөндөө олцох нь бас зөв юм бид эдийн засгийн гол бас болж байгаа. Яг дотор бас буцаж явдаг юм хэсгийг яриад байгаа учраас бүр огшоод байна л та гэж. Дөрөв сая БК ярьлаа шүү дээ. Манай яг одоо таа дүү яг артлаас ирж байгаа гэж шүү дээ. Энэ дээр болохоор яг энийг бол яг туулийн үнэн гэх юм болно шүү дээ. Бид нар одоо яг социалист нийгмээсээ тий одоо нийгмийн хоёр нийгмийн одоо шилжилтөө шүү дээ. Тэрэн дээр бид нар бидний үе болохоор шүү дээ. Одоо нэг өмч хөвчлөл байж шүү дээ. Ингээл бүгдийн нүдээр харлаа шүү дээ. Тэрэн дээр юу багх болгосон юм хэрэг Монгол бол тэргүүлэх зэргийн кластерийн орн байсан баг. Кластерт орн байсан тий. 30-100 хүний пэрэмтэй арьс гутлын арьсны үйлдвэр тий нэхмэл сүлжмэл тий бүгдийн үйлдвэр. Вьетнам одоо бодоод үзэлтэй Вьетнам Яттаас баг дээр байсан баг. Тэрийг чинь бид нар яг мөхөж байхгүй болж одоо энэ хүмүүсийн та гарт ороод одоо тий зориултээр болсон том том объектуу том том гой төрийн өмчүүд тий бидний одоо тижээж исэн бүхнүүд юм норж сүрж явах юм хамгийн сүлийн нүдээр үтсэн гэрчүүд гэхгүй манай уу их за доош болоод ирэхээр бас бүдүг батга санаж байгаа болоосо болоод ирэх нэг чинжи дицгт тий чинжи диц тий чинжи диц чинжи дицгэр рүү ерхэдээ бол хүлэн зөвшөөрөл эхэлсэн байж гад бүр тал хойно. А одоо 30-аас доош насных юм бол энэ бол яг зөвхөн залуу үеигээ ер нь бол муу байх муу гэж муулж байгаа. Ер нь бол тийм сөрөг талаас нь ярьж байгаа юм шүү. Яг туулийн үнийн бол тийм туулийн үнийн бол ерөөсөө 30-аас доош насны залуучууд бол ерөөсөө хэрэглэх сэтгэхийд болсон. Хизээч ерөөсөө оог яаж үйлдвэрлэдэг юм тийм урд нь юг арсан цүнх яаж үйлдвэрлэдэг юм одоо бүхэл юм үүдгийг ерөөс тийм ойлголт байхгүй байна. Тэгэхээр тэр үеийнхэн тэр одоо яг ар ирээдүй алтан үеийнхэн шүү дээ. Тэд нар ч цаашгаа ус орны өхөр нь аваа явна шүү дээ. Хямдаад ингээ аваа явна. Тэд нар маань даа ялангуяа ерөөсөл үйлдвэрчлээ. Ерөөсөл нөгөө юуны Ататүрк хэлсэн биз. Ататүрк хэлсэн байдаг шүү дээ. Үйлдвэрчгүй ус орн эхлээд үн хүндээ алддаг. Хоёр дахь удаа их чөлөөг алддаг. Гурав дахь удаа сүнэн өгдөг гэж. Тэгэхээр Эрдоган байл шүү дээ. Одоо Турк төр жишээ авъя л дээ. Тэ? Одоо Эрдоган бол юу Эрдоган биш ээ. Нөгөө Ататүрк босоод ирлээ шүү дээ. Ирчүүлэний баатар тэ. Тэр чинь тусгаар тогтлын баатар. Ерөөсөө юм биш юм. Чи тэр чинь гэрэг хүн бил юу л ямар хүн байгаад гарал нь өөрөө шүү дээ. Тэрнгүүд нөгөө тэр үчин одоо ингээл Турк төр жишээ авах гэж байна шүү дээ. Туркуд ингээд юу яах вэ? Жохон хошигдөг өгөхгүй. Одоо Анталиад байж байгаа чинь ингээд далаар ингээ хөлөө орох гээд юу ягаад хошигноод наргаад хөөе хэлж өрчлөө шүү надад чи грекийн хэл рүү орох гэж шүү гэдэг. Бүх Түркийн хоорын газараас бусад бүх нөгөө арлууд нь юусоо дандаа нөгөө грекийн арлууд шүү дээ. Тэгэхээр сүүлийн 20 жил Түркийг хараад байхгүй шүү дээ. Жишин дээр яриад байхгүй шүү дээ. Одоо чи кантоны үзлээ ярам шүү дээ. Мэдхүү бэ гэх. Гуанжугийн том үзлээ ярам бэ. Далаа мэдхүү. Нөгөө том том үзлээ ярам. 20 жилийн өмнө шүү дээ тэнд явж байхад битүү төрхгүй байсан баг. Эс битүү төрхгүй. За одоо тэр ийв үгээд газар шүү дээ битүү төрхгүй. Одоо хүрт битүү төрхгүй. Тийм байхгүй юу? Айгуу сонь. Би одоо сонь юм ярина зэ. Тэнгүүдээ тэдрээс чи юусе төрх чи өөрөө нөгөө Памкле Денизли. Денизли Бурса Кония дээр чи дандар хүн төрдөг. Хүн төрдөг. Тэнгүүдээ тэр хөнгийн боловсруулах нутагших, хорших, төрөлт хөрмжүүдийг хятас аван. Ингээд юу шиг хүн бол одоо дэлхийн биш одоо Германы шингэний орнуудын одоо хувц сумар одоо бэлэн хувцсан шүү дээ тий. Ногс хүн одоо 40% тангаараа дүүрэх гэж шүү дээ. Амар болцсон бүр. Тэгээд тэгэхээр тэд нар чи өөрсдөө
мэдрэмжтэй, маш мэдрэмжтэй, маш хурдан, маш зоригтой, маш одоо зоригтой хөрөнгө оруулалтыг хийгээд зүгээр л дунд нь энэ Европ болоод энэ станы орнуудын энэ дунд айгүй тийм мэдрэмжтэй хөт болоод ажиллаж байгаа байхгүй. Тэгээд ерөөсөө л дараа басаад байгаа шүү дээ. Турк бол тасархаа. Тэгэхээр бид нар ч гэсэн одоо бидний одоо байгаль юу газар зүйн позиц шүү дээ тий. Тэгэхээр бол ерөөсөө яг Азийн зэрэгэн шүү дээ. Азийн зэрэгэн. Ерөөсөө л бид нар тийм зоригтой менежментиг явуулах хэрэгтэй байхгүй. Хойдлын Орс ингээл Туа, Хизил, Якут гэдэр чинь ингээл 100 сая хүн байна. Ишиг ингээл Солонгос, Япон байж ингээд юм хурдан менежментиг явуулах хэрэгтэй байдаг. Тэгэхээр залуучууд бол юм боломж байгаа битээ. Тэ хамаа алга ахнар нь тэ танаа уухийн манаа уухийн тэ бүгдэр нийлээд сэлэн бамбаа нь болъё. Олон олноороо нийтлэг ирэх ашгаа оо хэлий тэ бүгдэр нэгдий тэ үйлчлүүлэгчдийн оо энэ нүүрсээ за оо бас нэг нүүрс гэх оруулчихсан яа гэвэл энэ нүүрс чи оронд бид нар ягаад танад хөрөмж солиж болохгүй ч тийм үстэ сум морнотхийн хэмжээнд усагаар шиг нэг харин хэрэгцээтэй байгаа өөрсдийнх нь газар дор байгаа газар дээр байгаа мод чулуу өс чулуу эрдэс бодис юу гэдгийг тэ тэргүй нь ашиглаад сум сумаа кластержуулаад явхад бол болохгүй юм бол ерөөсөй байхгүй. Хамгийн гол нь нөгөө шийдэл бидний зориг нэгдлээг хэрэгтэй болох байхгүй. Тэгэхээр юм залуучуудын ерөнхийдөө бол одоо тэр талаас нь хараач ээ. Одоо хэдэл одоо болёо гэж дуусах юм. Тэгэл ингээл нэг ядуу Монгол ингээл тэ ингээл харах юм тоо байх л хэрэгтэй байна л да. Би ангархаас нэг юм асуумаар санагдаад байгаа л та. Та одоо тэр том том үйлдвэрсэн хотуудыг нүдэрэ харж яасан. За тийм зөндөө бол аялал эдгэр хийж ирсэн хүний хувь мэдээж тэр хотууд бол үүх түүхээр нь судалсан байгаа хаа. Яг тэр ямар цэгээс яаж эхэлсэн юм бэ? Тэд. Тэ? Ийм болох юм одоо тулт. Одоо бид нар эхлэх гэдэг нь шүү дээ. За тийм ээ тийм. Тэгэхээр яг тэд нар улсаас нь хөрөнгө оруулж ингэж хэхилсэн юм уу аль эсвэл хин нэгэн баян хүн хөрөнгө оруулж хэхилсэн юм уу яг энийг та нар хэлээч бид яг тэд шиг эхлэх хэвээр яаж эхлэх хэвээр за жишээ нь яг одоо ханжуугийн юу жэжэнмүүч бидний яриад байгаа юу гэдэг тотов шүү дээ энэний үүсэл гарал нь хамгийн анх омсны хот байсан байхгүй зөвхөн хэдэн дээр хэдэн зуун жилийн өмнөс нэхмлийн хот байсан байхгүй омс одоо ингээд цамц мамс нэхэл тэрийг ингэж цуглуулдаг ингээд ер нь бол түүхэн тийм Адангууд ийг үгдэх одоо чи хин тэ хин өдөнд татсан юм бэ хэрэг штэ тэ Ши Жинфини аав ши хин суул ёо нэг ямар ч юм тийм баг тэр Жэжэн мужийн захирагчар очсон байхгүй за нөхөр тэ дараа нь Гондо мужийн захирагчар очсон одоо Ши Жинфини аав байхгүй а Ши Жинфин чинь болохоор өөрөө шаймин Пужиан муж штэ Пужиан мужийн шаймин Пужоо өдрийг чинь юус босоод ирсэн байхгүй Эдгээр яасан мөхөр а юугийн түүхтэр одоо яриа. Тэгвэл ийм ерөнхийдөө бол манайх шиг наран тууш ингэдэг амар тарцсан юм том хэдэн 100 мянгаараа ингэ задгаж захаар байдаг юм байхгүй. Тэрийг олж хараад эн чинь юу ч өөр бас хотуудын бүх одоо аймсны одоо бүхэл юмуудын хотуудын дунд нь шилдэг байршил таахгүй. Одоо позицтай таахгүй. Тэр позиц ашиглаад усаас нь хөнгө оруулалт усаас нь хөнгө оруулалт гэсэн байхгүй. Усаас нь хөнгө оруулалт хийгээд 25 жилийн нөгөө төлөвөөр гаргаад одоо тэр дотроо гаргасан бол жил 70 сая хүнийг юунаас гаргана гэдэг одоо ядуурлаас авна гэдэг 25 жилийн одоо урттай юу гаргасан баггүй та нар бийж байгаа хта баг тий тэрний нэг хамгийн ихнийхт нь тэр одоо төсөлт нь одоо хамруулад 5 км урт за энд л ерөөсөөр хамгийн дэлхийн хамгийн том худалдааны төвийг байгуулах хэрэгтэй юм байна яг тэгвэл бүх юмтойгоо ойрох Солонгос Япон далайн тэнгистэй ойрхон 100 км те нимбо гэдэг хамгийн том бомб төйч тэр үйлдэл одоо жижиг юм жишээ хамгийн том бомб таахгүй өдөр тэр бомбоос 50,000 контейнер гарч идэг тэр бомбоос амар том бомб таахгүй тэгэхээр тэрний хажууд маш том тийм олон оюу урт глобал инновацийн төв худалдааны төв байгуулах хэрэгтэй байна гэдгийг энэ 2002 онд юугийн батлаад 2002 оноос ерхийдөө 2002 онд ашиглан дорсон байхгүй. Тийм тэгээд тэнд чи ерөөсө дэлхий суулж байгаа. Тэр ингээд түүх нь бол ерөнхийдөө эхлээд аймсны хот байсан байхгүй. Тэнгүүд тэр чин дэлхийн хот болгоно. Дэлхийн дэлгүүрэн хот болгоно гэдэг ингээд усаас нь дэмжлэг өгөөд бүх яамдууд нь яг бүхэл юмүүдийн санхүүгийн асуудал. Төрөнг оролтын шийдэд ингээд яц. Одоо тэнд зориг нь одоо 20 жил болж байна те. Тэнд дэлхий суулд өлчлөө шүү дээ. Баг баг step by step гэж явсаар гал. Тэр зорсон дээр хурцчих жоох. Тэгэхээр тийм том зорилго байж байгаа.
А бид ч гэсэн тийм шүү дээ. Хөшөлтийн үндийн тэнд тийм үү. Одоо бид нар түрүү ярьж байгаа зүйл хазгаа явчихсан нөгөө бидний тойроод Азийн сэжинт хөө шилдэг байралтай гэдэг ба шүү дээ. Бидний одоо нөгөө бидний локейшн бол ерөөсөө экстра бүр шилдэг байралтай байхгүй. Тэгэхээр тэр дундаа бидний энд маш том дэлхийн хамгийн том инновацийн үйлчлэн ярангийн танхим бид байгуулах хэрэгтэй байхгүй. Бид нар хідүүлээ нийлж яах юм гэдэг бүх үеэр нь нийлж. Дэлхийн бол бидний энийг дагаад эдийн засаг сайжруулах ажлын байр нэмэгдэн тэ а үйлдвэрчлэлийн салбарууд энд орж ирнэ. Гадаад хөрөнгө оруулалтаа энд бидрийг одоо яадгийн тэ газар юуны асуудал шийдэл өөрсдөө хөрөнгө оруулалт ороод ирнэ тийм үү. Тэгээ энэ монголчийн өөрө бодлоо 8 инновац том өөрөө нөгөө бүр шилдэг позицтой болох ш. Хамгийн том дэлхийн том бүс болох боломжтой байхгүй. Яагаад гэвэл за энэ ийм яагаад гэвэл шүү дээ Япон хүн Африк руу явход фицтэй. Африк хүн, араб хүн тий. Хятад руу явход 2000 доллар төлж фицтэй явж штт. Хятад хүн Орос руу асуудалтай, Орос хүн асуудалтай юу тий. Тэгэхээр энэ дунд дэлхийг цуглуулах хэрэгтэй байхгүй. Тэдний барааных нь бодлоо авах юмуд нь байж байгаа юм байж цаг тухайд нь өөрчлөлт том үзлийн арам зохион байгуулчихсан. Энийгээ дагаад та маш их дагалдах эдийн засгийн одоо БТ мэтрийн мэдлэг авах гэдэг нь одоо нэгжлийн хэлний мэдхгүй л юм л да. Энийгээ дагаад тэнц чинь ачаа тээв карго логистик тээ одоо тэгэл амар юм болох байхгүй. Тэгэхээр энийг бол энэ сая эдрийн үүссэн ч юм уу одоо үнэн ч яриад байгаа модлаж яриад байгаа би үрж байгааг арааг үлд эдрийн нэг үүсний мөнгөийг тий Тэгтээ яах зүг сонсноо энэ сонсдор энэ мөнгөөр бол зүгээр ч тийм том юм зүгээр үлхэн байгуулах байхгүй юу юу нь бол тий хотын үлхөө манай Монголын хөрсөн дэр байх тий байгуул чи инновацийн дэр том үүсдэг тий тэгэх юм бол бид нар зүгээр тасарч ин зүгээр вирийг дагаад эдэл чин Японы үйлдвэрүүд ороод ирнэ Хятадын үйлдвэрүүд ороод ирнэ тий энэ Оросын үйлдвэрүүд бидрэг тойроод ингээд кластерууд бий болно Монгол төмчин цугалдаг талтан аймагаа ярддаг тий хэдийн буулгаачтай бөөнөрөө хэдийн гэж ингээд ярьжилдэг тий хэрэв хараар ярихад тийм л том төв байгуулах хэрэгтэй байх байхгүй Монголд ер нь бол энэ бол бидрийн ер нь бол ойрын 10 жилд хийх тийм төлөвөнд бол орох ёстой шүү гэдэг юм яг тий тэгж болдог шүү тий тэгвэл ерөөсөө энэ чэнэс ерөөсөө зөв алсын хараа зөв бодлого зөв дэмжлэг байжж өнөөдөр 2002 оноос эхэлж батлсан чи 20 жилийн дараа ингэ босоод ирсэн байна. Тэгэхээр цаг хугацаа бүр үнэхээр хурдан яв. Үнэхээр хурдан босч ирсэн гэж харж байна. Одоо жишээ нь Ирээнийх нь шүү дээ. Ингэж энэ надад бол Ирээнийх нь дургүй шүү дээ. Ер нь бол. За. Яагаад надад дургүй гэдэг юм шүү дээ. Аа. Би тийшээ гэлгүй Ирээнийс авдаг байсан усуудыг нь бүгдийн хамгийн нэгдүгээр анхны цаг эхний үндээр нь явуулж тавьчихсан. Тэгээ Ирээнийс хүн ер нь их махаа байсан шүү дээ. Тэгэхгүй Тэгээд ингээд цаашаа шууд явуулдаг болсон. Тэгээд би доороос нөгөө нэг 3-4 атуусаар нэг хөслөөд ингээд хүмүүс ингээд олон хотоор занжааж манжааж ингээд явчдаг болохоор намайг харахаар хүмүүс зарим дургуй хэтэл юм бол чи яагаад чи телевизээр гардаг би чамаа мэднэ харсан. Тэр гонж гонж зүр ингээд бүхэн аа одоо энд зоосо байхаагүй. Тэгэд тийм шүү дээ. Нэг талаас нь бас тэгээд уурлах зөв л дээ тий. Нэг хүн энийг авдаг байсан бол нь тий. Тэрийг нь шнэшнэш явъя гэдэг шиг өөр хиний зэгдэн лавчад хилэтэр байх гол гайчихсан. Ер нь бол тэгтэй бол яг ирээнийг наталтай байгуулах гэсэн байхгүй уул нь хамгийн ихнээсээ. Ер нь бол ирээнийг наталтай байгуулах гэсэн. Тэгэхээр бүх эдийн засгийн нөгөөд ерөөсө бүхэл салбарын юм уу манайха өөрсдөө мөнгө авах гэсэн байхгүй. Тэгэхээр одоо дахиад ирээн биш бид нар боломж байгаа. Зөвхөн ирээн биш хоошоо шин яам далиан хөлөмбөр хөлэнжан гэдэг одоо уртаг хятадын нөгөө нэг юм нөгөө хурдны зам байгаа шүү дээ хурдны галт хэрэг байгаа шүү дээ тэрний чинь өргөргийн уртаргийн хамгийн хойд нь болохоор энэ Түлён гэдэг хотгоо шүү дээ яг энэ үхэнд тэгэхээр бид нар Сүхбаатар юм уу тэргээр дахин нэг ирээм замуудыг бий болох хэрэгтэй байхгүй тийм шээ бомб тэрийг хөгжүүлээд наа талд нь харин ирээнийг байгуулах хэрэгтэй байхгүй тэгж боддгийн шүү дээ ирээний. Тэгм бол эдгэр чинь бид нар гадагшаа гараад мөнгө өгөөл ороод ирж шүү дээ. Бид тэдгээр адилхан харилцаа ашигтай байл та. Бид нар ороод мөнгө өгөхөд дахиад буудалд мөнгө төлөөд ингээд явж байгаа. Эдгэр чинь оруулж ирээд эндээ оруулж ирээд бид нар ядаж тэг буудлын мөнгө тэдгээр өөстөө өгдөг. Ингээд агуулт бид нар худалдаж байгаа л та. Харгаа гоо банад юу тэрий логистикийн манад эдийн засгийн аюул юм эргэн нөлөөлөх хэрэг. Энийг бас бодож явах гэж шүү дээ ер нь бол. Тийм нэг дахиад шин бүр цоогш нэрээ
үйлдвэл юм ажаар ясмаар ясмаар ингэж нэгээд байхгүй. Тэр нөгөө Гонконг юу яаж орондохгүй нөгөө альбаар альбаарт та тий амар гоё цэвэрхэн гоё тийм нэг тий гоё бомб байг л та тий зү. Тэгэж боддөг шүү дээ. Энэ зэгэл орхиг л дээ. Замуу дээр ачаагаа ачна уу тий цаагуур нь гоё гардаг тий ингээд цаанаас нь шууд ухт Монголоос юу нь ордог гэдэг бомб тарвал олон багц бол манай ашиг. Тий шүү дээ тий. Зөвхөн нэг газар. Тий. Гэвч нөгөө юм ах хэлээд байгаа дараа зөвхөн байсан юм шигсэн байсан бид нар байнг өндөр уртуг өргөгийн ингээд чи позишн харж ийж бодлого боловсруулах гэдэг чил одоо гэр одоо ахгүй за бид нар одоо төв Азийн төвтөн байгаад байна гэдэг тийм яг хоёр хөрштэй хоёр хөрснүүд дэс юм үгүй байгуулж төрийн байгууллага бод юм байна өөр гэдэг харцгаа одоо жишээ бид бол өөрөө коммунист намагууд гэдэг эдийн засгаар либералчилчихдээ байхгүй үрэл бид эдийн засгийн чиглэлийг чөлөөлдөг чөлөөлж өгдөг нэг тийм онцлог бодлого байдаг. Тэр утгаараа манайч мал очсон ус эрхчлөө зарчлуулж зарчлуулж байгаа гэдэг. Тэгэхээр хятадтаа бол одоо ч манай гадаад худалдаа чинь хятадтаа бол 2 тэрбум ард бол 3 тэрбум руу орчих юм да. Монгол нэгээр өөдөө чинь 10-аад их 80 юм уу та тийм. А сая сүүлд яг юу ингийн сайдын нэг альчлаар бол 10 тэрбум доллар төргий яг одоо хоёр тал нь хойлоо саллигдсан. А энэ тал дээр бол арга хэмжээний заашгүй авчирч үзүүлэх хэрэгтэй. Гэхдээ яг цаасан дээр биш. Бодит үйл хэрэг ажил болох хэрэгтэй гэдэг нь хоёр тал юм байна. Яагаад ялангуяа одоо эдийн засаг бол миний ойлгож байгаа бол зөвхөн хэлсэн мэдээлэл нь бол яг одоо тэр 10 тэрбум доллар төлөх худалдааны хэлтэн дээр бол Монголын талаас санаачлуудаа маш их сайн харагддаг. Дэмжигчсэн, дэмжих бэлэн байгаа гэж хэлээд байгаа шүү. Тийм. Энэ тал дээр зөвхөн таарах хэлээд байгаа юм шиг ч. Тийм, тийм, тийм. Бидний түүний хэлэлцээ марахтаа мантай л байгаа шүү. Тийм, маш том бидрээс л хамгийн том хэрэглэгч, хамгийн том үйлдвэрлэгч. Эдгээр чи худалдаа авах хэрэгцээ ч их байгаа. Үйлдвэрлэх шаардлагач байгаа. Тэгээд тэрийг утгаар нь бид энэ нэг баруун зүүнээр явж явж солилж арилж яах юм бэ? Нэг бодлогын хэрэгтэй зөв төвшөнд одоо аарч хэрэгтэй байна. Ялангуяа манайх бол инновац хөгжлийг төвийг бий болгох гэдэг юм уу те. Энд чинь яг унац зүйл. Ачлах. Тэгээд эргүүлээд одоо магадгүй хятад ч юм уу өөрөө нэг хүн ам ихтэй учраас одоо дэлхийн том том үйлдвэрүүд хүртэл хятад ингээд амжилт үйлдвэрүүд байгуулсан гэдэг шүү дээ. Монголд яагаад байгуулж болохгүй байна? Тийм шүү дээ. Яах вэ? Бас те. Энд чинь одоо Apple-ийн тэр чип үйлдвэрүүд, Тайваны юуны Samsung-ийн үйлдвэрүүд гэдэг. Тийм. Аа байх болох байхгүй. Тэтэр бүр Bosch, Yamaha гэх те. Байх бүрэн боломжтой. Ямагт энэ чиглэл тэр төр зүйн юм бүрэн одоо юу гэдэг нь утгаар нь харж чадахгүй арав хоорын хвшлүүд нь энэ санаачлалууд өөрсдөө харахгүйгээр заавал хөрийг харахгүйгээр энэ бодлогын зохицуултыг хийж өгөх байх гэж найдаж байгаа. Тэр үднээс ингэ өөрсдөө сарилжсан болгоод тогтоогоо багаарч нь тоосгоо өөрөө хилдэг шиг те. Ингэж байгаа бид нар алсын хараанууд бол Монгол улс ирээдүйд ер нь мага 3.5 сая хүн чинь гэдэг хит хитэн том үйлдвэр бол ингэ зүгээр дангаараа ингэ ажиллаж байгаа хангалт тэгээ. А өөр талдаа эдийн засгийн хэрэгтэй хөдөлгөөн гэж бод маш том зүгсэн цус цус шахах хэрэгтэй шүү дээ. Зүрхнүүд ороод ирчих гэсэн болохгүй дээ. Үнээр болоо тэгээ. Үл төр гэдэг юм шиг. А яа ингэж би бол өгөх юм бол бис тэгэл одоо өмнө 12 онд манай эдийн засгийн супер гооч зураа өсчих үед чинь дараагийн Сауди Араб, Дубай гэж одоо манай хэж ярьжлаа шүү дээ. Хамгийн эдийн засгийн тэгж яриаш дараагийн Азийн баг гэж би чамны хэлгээс ачтай юм билэг гэл ингээл байсан. Наа шаналтаа манай нөгөө мөнхөр ус төчтэй харгаагаад юм болоог л тэг. Тэгээ эцэстээ бид нар дүүсний хулгайг хэлсэн шиг л одоо болж байна. Тэр юу байлаа л тэг. Нөгөө сая ярьж байгаагаар энэ а одоо энэ сая одоо чи юу эдийн засгийн одоо бид нар нөгөө нүүрс гэлд ярьж байна шүү дээ. Тэгэхээр ер нь бол энэ хятадын үйлдвэрлэлийн за ингэж байгаа. За энэ яриг сэдвээр хэрэгч өөрөөр хэлж тээ. За үйлдвэрлэлийн парк одоо хятадын ямар нэгэ салбар салбар нөгөө дамжлаг үйлдвэрлүүдтэй гэдэг чинь шүү дээ. Би тэрийг бүр одоо Вьетнамын Аматор Йонг Аматор Сити гэдэг хоёр газар үзлээ. За түүн гуудаа хятадын Чинфу юу Шахагийн хажуудлын Чинфу а Пужианы Шамины Пужиан гэдэг энэ үлдэрсэн паркуудаар орлоо л доо. Тэгэл би айгүй тийм сонир асуулт. Миний дотор бодож явдаг юм шал өөр юм билэ. Миний болоо бидний дотор явж байгаа бас нэг амралтай эндүүлт юм байх юм биш үү. Нэг юм гэрэл үйлдвэрлэдэг захиралтай уулзаад ингээд байсан чинь ингээд шоурум мөн орж үзээд би ярьжсэн байгаа гэхдээ чинь танах ингээд нэг тэр бүм 400 сая хүний зах зээлтэй хэвээр
оста амир агаас талж байгаа зүйл үү те. Тэнгүүд үгүй шүү дээ. Манайх ерөөсөө энэ наттай адилхан мянган үлдэр байгаа те. Идэр бол энэ тодорхой хэмжээний өөрөө юу зах зээлийг багахан юу л дотоод үлдэр юу нийлүүлдэг. А ихэнх 90% нь бид нар гост одоо Оросын гост стандарт те, казаки ямар стандарт одоо те, бүх стандартаа бид захиалгаар хийдэг. Тэ стандартаар нь үйлдвэрлэж өгдөг. Гэт ингээд энэ дэр юу харсан харагдсан гэв чинь тий. Уу яагаад бид нар энд энэ улс орн том сайхан юу төс эдрийн хөрөнгө оруулалтын аваад энд одоо тэр Bosch, Yamaha тий одоо Michelin одоо тэр нөгөө юу Вьетнам чинь Вьетнам, Тайланд дээр чинь тийм байдаг хөөхгүй юу гэсэн. Газар зүйн бизнес далан нөгөө бомто өөрийнхөө нөгөө давтлаа ашиглаад иргэн бомб юмнууд дээр дандаа нөгөө кластеруудыг бий болгочихсон. Том том кластеруудыг бий болгочихсон. Тэнтэн зүгээр яг л одоо Бэкигийн яриад байгаагаар дамжлаг үйлдвэрүүдийн яатсан. Тэгвэл тэнцтэй. Дэлхий цугалж, дэлхий хүн цугалдсан дүр. Бараг дараагийн аз жаргал болгочих жилд орчод. Тэг үйлдвэрлэлийн паркуд бол үнэхээр амар. Үйлдвэрлэлийн паркуд ч юм уу олон янз руу гадаг юм билээ. Domestic одоо тий investment zone, domestic trading zone тий, domestic юу international тий, international industrial zone гэдэг юм бүгд өөрөө дотоод хангах, гадаашаага хангах тий. Төнгөт хөрөнгө оруулалтын бүс аль эсвэл юу вэ? Маш олон янз байдаг юм билээ. Гэхдээ бүр имэх зэгцэндээ бүр үнэхээр дээцэгтэй орчих. Зээд үнэхээр дээцэгтэй бид. Асуучих. Тэгээд нөгөө асуу асуусан чи өөрсдийн нөгөө үйлдвэрчлэлтийн чадхыг бий болгохын тулд байхгүй байсан. Аа. Байжсэн юм аа нураачаар одоо дахиад байшлах гэдэг шүү дээ. Бид одоо ярьж байгаа төсөл. Төнгөт одоо нөгөө өмнө нь хийж исэн ажилтны хийгээс сурсан байсан тэр уламжлалт зүйлүүдийг сэргийхэд тул одоо яг кластерын бодлыг хэрэгжүүлэхтэй. Аа. Надад бол одоо шинэ миний сүлд үзсэн гэдэг нь манайх ч угаасаа маш очих байсан шүү дээ. Аа. Тайл олон юм зөв тийм байсан. Тэгээд доочсон би ч юм шиг. Тийм. Тэр нь болоход бас нөө дэлхийд өрсөлдөх тийм чанартай байхгүй. Монгол юм. Тийм ээ тийм. Арис үс тэр шир одоо дахин болсуулаад их таваар гэсэн чанарын багшин бол маш их зүйл экспортлж байна. Тэгээд санаа нөө ПК-г ярьж байгаа бодлогын чиглэлтэй, таны яриад байгаа одоо яг юм боддог үйлдвэрчдийн чиглэлтэй гэдэг хоёр байна. Одоо Монголд ялангуяа одоо яг тэр мал аж ахуйн чиглэлийн үйлдвэрчлэлтийн илүү их одоо хувийн зүгээс ч тэр эдийн засгийн бодлого үүднээс ч тэр маш сайн хэрэгтэлт дэмжиж өгөх юм бол хүмүүсийн сонирхол аль эдийн байгаа бэлэн зүйлээ инновацлог зүйлээр тань болсруу хийгээд эцсийн бүтээгт хүний шууд экспортлог бэлэн би энэгээр их мөнгө хийж болох юм байна. Хамгийн инновац шингэх юм гэж. Тэрийн сайн ойлгуулчих юм бол тэрийг бол одоо юу хийх хүсэлтэй шинэ бол зүйтэй. Тий яг үнэ тий. Яг нут. Наач тест ёстой зүйл. Шинэ аргын зааж өгөх гэдэг тий. Аа энэ шиг бодлогыг одоо чиглүүлэхээр гэх юм. Зарцуулаа тий. Зөвхөн одоо энэ мал аж ахуйтай холбоотой инновацлог юм. Үйлдвэрлэлийг дэмжих тул хамт хөрөмжийг Мм тий. Энэ стартапуудыг тодорхой хэмжээний эхний 2-3 жил дэмжих. Тоног төхөөрөмжүүдийг хөдлөн хөрөнгө тий. Зээлэр болгох. Хөдөлтөө зээл. Одоо чинь манай хөгжлийн багшгүй яг энэ чиглэл бас болгож хэлж байгаа хэвээр. Тий. Тий. Чухалчны нэгдээ ашгийн татвар матрас нэг юм хийж байгаа ч юм. Тий. Дань хүн өөрөө зүгээр харахын болоод үйлдвэрлэлийг чанартай бүтээх юм үйлдвэрлэл гаргаад ирэхнийхээ дараа баг бага за трав шүү. Яг нь тийм. Экспортын дэмжин шүү. Тэ улам илүү үйлдвэрлэе гэдэг дэмжлэг нь улам хадж байгаа. Тийм. Үгүй ээ бид нар бол өссөн үсэр үү. Яг яг хүчин систем бол аймаа бас алхаад ухчих нүгтэй байна. Гол нь олж ирсэн юу барих вэ гэхээр урд нь чаддаг байсан тэр зүйлээ хэн сэргийгээ чиргээ нэм үүртэг инновац шингээгээ бүр тэр одоо бэкэвэлтийн интернет манай ер нь дэлхийн нэгтэр яваадаа аж үйлдвэрийн тавтар үзлэгийн юу бас замыг засч өгөх илүү их тэр инновац байдаг нэг одоо тэр 3D принтер байшин барих технологи тийг нь аваачч үзүүл. Тийм. Нэг тийм модель ухсраад тарьж үзүүл. Аа. Нэг барилгын компани шинэ сонирхох гэхээр маш их баг зарлаа. Маш өргөжтэй хүн хүчний баг зарлаар ажиллаж байгаа. Ажлын хөгжлөхөө тийм. Сонирхлуудыг нь одоо та танилцуулах гэдэг шүү дээ. Танилцуулах гэж байгаа сонирхлуудыг нь энд байгаа барилгын эдийн засгийн нэг ашигтай сайн ууч гэж судалчлах. Та нар үйлдвэрлэгч тийм. Та нар бэлгэл их одоо инновацлог маш хүн хүчний баг зарлаа. Тэгээд үүнд чинь хэвчээ. Тийм. Тийм. Та би дагуулсан.
Энэ хүн ингэж дэмжин те. Ийм зохицуулт ингэж явж байгаа те. Энэ чинь ийм одоо их боломжтой гэж хэлсэн. Миний ха нөгөө талаас нь маш сайн дэмжиж өгөх замаа. Тэ нөгөө тоогоо дүргэлгэсэн шүү дээ те. Сахин. Яг нөгөө вин вин гэж зарчуулах гэдэг. Тэгээд магадгүй та бол одоо сайн нөгөө экспортуудыг их сайн яслах. Одоо энэ кантон ээж гэдэг юм уу те. Одоо үүгээр би юу те. Зүгтэн нөгөө нэг ажилтны дараагийн хөсгөл хийсэн. Тэр зүйлээсээ та нар хуваалцаач. За тийм. За тийм. За наадах чи гоё асуулт байна. Сайхан яриад байгаа. За энэ за яг анхны яг би урд нь энэ хөдөө аж ахуйн салбар агро парк те агро хөдөө аж ахуй газар тариалан энэ ерөөсөө энэ агрогийн салбаруудыг би нэг тийм мэддгүй байсан. За яадаг болов гэдгсэн чинь сая би Туркэд нэг яг тэр хөдөө аж ахуй Коня гэдэг хотод ингээд судалгаа хийсэн баг. Тэгсэн чинь ерөөсөө тэдний бодлого нь ерөөсөө яг одоо далайн ярьж байгаа. Ерөөсөө газар нутгийн олгоод кластержуулаад тий зургийн гаргаж өгөөд бүр маш цохон байгуулалтаа маш ирээдүй харсан, маш үр ашгийг харсан. Нөгөө ерөөсөө шатлсан тийм мэрэгжлийн усуудаар ерөөсөө кластеруудыг бий болгоод. Тэгээд одоо бид нар чинь манад гэх юм одоо бидрийг ингээл ноосын юм өнгөдүүлээд ингээ гаргачихжээ. Тэ аль ширийг мөн ингээд өнгөдүүлээд авчихдаг юм. Жишээ нь тэнд байж яхад ерөнхийдөө бол технологи болоод судалгаан дээр юу яасан шилдэг инновац технологиуд гэж шүү дээ. Төрөөс нь маш их дэмжиж өгдөг билээ. Төрөх юм бол тийм. Тэгээд яг түрүүний ярьж байсан тийм. За одоо тэт нөгөө төлбөрийн тийм одоо юу гараад скемчлээ тийм. Төлбөр зээлийг ингэ скемчлээд за хөлдөөрөө босоод ирэхээр ингэж өгөр одоо ингэж өгөр зургал гараад ингээд маш хүчтэйгээр дэмжиж өгдөг юм билээ. Тэгээд манай тэтэрч өөрсдөө 20 ноос хөнгөрөө бол ерөөсөө өөрсдөө дэлхийд нэг номер дурчлаа шүү дээ. Ерөнхийдөө бол турк. Тэр нь юу гэхэд дандаа хятад томоо хөнгөрч ирэв. Тэгээд тэрэн дээр зүг харсан гэсэн уламжлалт одоо нэг нэг мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн түүхий дээр бол ерөөсдөө үнэхээр тасарсан байх. Бяслагаараа бол ерөөсөө юунд дэгэр орч шүү дээ. Шингэний орнд Европт бол дэгэр орч турк бол. Тэгээд бидний арц гэдэг юм шүү дээ. Арц ингээд зөвхөн манад бол арц гэдэг ойлголттой юм чинь ерөөсөө зүгээр л юм шиг арц гэсэн зөөлрүүлчих чинь бүр ингээд тостоо холиод бүр ингээд бүр юу ч юм идэхгүй амар гоё юм болгочих чинь. Тэгэл ерөөсөө маш олон тэр сортуудыг хүн явуулаад судлуулад гоё гоё сортуудыг цуглуулад тим сорт кластер. Тэг итал сортын кластер, бразил сортын кластер гэдэг ингээд ерөөсөө юм уу дүрцсэн. За тэнгууд нэг жишээ ярихад байна шүү дээ. Бидний би нэг бүр урталт Индонезид ижсэн байхгүй. Тэгсэн чинь арьсны сахар орсон чинь тэдний юу яасан гэхээр байна шүү дээ. Энэ арьс нь хамх арьс юу гэсэн чинь манай хамгийн чанартай арьсыг танд үзүүлэе гэж байна. Тэр арьсыг бол урлаг бол гайцсан байна шүү дээ. Амар гоё болгоо ицсэн бүрэн дуурамс. Таргамсэд бүрэн гээ цэцэг таавууц юу болгоо ицсэн тэг. Энэ хамгийн сайн арьс нь энэ байгаа маа гэдэг шүү. Энэ хамх арьс нь гэсэн чинь би өөрийгөө ханга ясс гэдэг би тэнд айгүй сонирмсан багхгүй. Энэ ханга ясс гэсэн чинь Монголиа. Монголиа гэж байхгүй. Тэгээд гурт нь би гинт энэ жоох асууя. Тэ одоо нэг жоох асуулт асуумаар санагдаад өөрөө ханаас ирсэн бэхээр би яа Japan гэсэн багхгүй. Оо тийм үгэл ингэ сонгоо. Тэгэл энэ яагаад Монгол ирсэн гэдэг юм бэ гэсэн чинь манайх шиг одоо энэ нэг далаа тагсан чиглэг улс орны одоо өхөр юм уу айснууд ерөөсөө дандаа энэ бисаа биш хажиг. Ачигцэн дандаа цорцсон байдаг гинэ. Энэ арьс бол ерөөсдө дэлхийд Монголын арьс нэг номер дортог. Энэ нөгөө хүүтэн ширүүн эртэс уур амьсгал дээр үүсдэг тий. Тисч үлдсэн хамгийн юу цуцаан. Тэгээд айгүй тийм чанартай арьс байдаг гэдэг ч аахгүй. Тэгэхээр бид нар энэ дэлхийд нэг номерын бүтээгдэхүүнүүд боловсруулах шатыг бид нар боловсруулах үйлдвэрүүдээр анхаарах хэрэгтэй байна гэх юм. Одоо жишээ бид нар арьсыг ингээл Франц, Италийн Chevron, Evro нэг юмнууд ч орж ирээл ингээл тагс боловсруулах аваа авчиж байгаа юм. Өрөвдөлтөө амар өрөвдөлтэй ингээл тэгэл ингээл хүүхдээ хил мэддэггүй хүүхдийн урдталт нь ингээд нөгөө хоолыг ингээд аваа авчихаа ангараал ингээд хараад байдаг шүү дээ. Яг тэр юм таадах юм аахгүй яг ингээд. Тэгэл одоо нэг тоо тарив. Тэгээд тэр ажилтны тэнгуут одоо ингээд нөгөө арьс одоо тэр чинь манай Монголын ах шүү дээ. Энэ бэлчийн одоо Канадын юм уу нэр ингээд хурал зөвлөхүүн дэр ингээд би манай нэг найз ярьж ирсэн байхгүй. Тэр ингээд явах чинь Монголын хамгийн сайн ямар ч химикатгүй ямар ч тижилийн тижигчтэй малаа тижигч нөгөө тижилийн бортоогоор нөгөө тижил юу яадаг те ямар ч ерөөсөө яг л нөгөө органик те органик тийм юу гэж байгаа юм байна. Тэгэхээр манай махыг хүртэл дошлуулж
өнгөө. За яах вэ? Цэргийн хэрэгцээнд авал авъя мавэ гэж авал тэ. Тэнгүүд цаана даа гэдэг юм шиг. Гэтэл сая урд бүх урдлын махнууд чинь бүгдөө гөрөөс юм ачин богч төрийн мах шиг нэг юм сони муухай юм юм уу хоньны махаа байдэр гэсэн. Хоньны мах гоё байдэрсэн чинь богч төрийн хөшиг нэг юм. Энэ юу юм гэсэн чинь манай хонь гэдэг. Тэний ясаарчтай бүр яг нэг юм гөрөөсний нэг зэрийн мах шиг юм авчиж байгаа байхгүй. Тэгэл идэрсэн урагшаага бид нар чинь махыг аваад байгаа шүү. Бидний нэг юу бол энд өөрө болсуулах үйлдвэрүүд бий болгоод хятар дамжиж цааш манай мах гарч ирсдэг. Гадаад руу, Вьетнам руу гарчсан, Тайланд руу гарчсан. Тэгэхээр бид нар махны энэ өөрсдийнх нь уламжлалт юу байна гэж болсуулах үйлдвэрүүд лабораториудаа савлах баглах тийм шинжилгээний лабораториудаа бүгдийг нь яваад тэр ийм гол кластер бий болгох нь бид нар юу л мах вэ шүү. Тийм. Юу л мах байна. Тэргээр л бид нар одоо эдийн засгийн тодорхой хэмжээ рүүс айгуу тийм эрчимжүүлээд явчих юм бол бид нар бас хоёр талх хил үүдэх байхгүй. Тийм салбар бол айгуу тийм байна. Цагаан хэдийн салбарыг бол одоо ямар ч юугаар болгож явж байгаа. Тэгэхээр ингээд ийм санаага одоо энэ мал нэгдлийн одоо хуучин нэгдлийн юмд нь системд нь жоохон тэр төстө системд нь оруулаад тэнгууд дунд нь юу нэг болгоод тоног хөрөмжийг нь зээлэр болгоод тэрийг нь кластерд хийгээд хашиж аваад тийм үү. Тоног хөрөмж аваад өөрөд ингээд улгаагаад аваад зарчихгүй тийм зээлийг нь олоод тэнд нь нэгцэн консалтинг, нэгцэн маркетинг, нэгцэн судалгааны алд, нэгцэн сэлбэр хэрэгслүүд юм, нэгцэн юу юм, нэгцэн дэд бүтцтэй болгоод өгөх юм бол гадаад дотоод тэгээ макро микро төр бүгдэрэн дээр нь борлуулалт тий одоо бүхэл зах зээлийн судалгаан төрний байгаад борлуулалтыг хийж өгдөг нэгцэн бүр хүргэлттэй олон компаниудыг ингээд явуучих юм болно. А хөтэйч хүн салбар дээр бол подкаст басаад төр нэг нь носоо жоох нөгөөх нь янгууд хэдэн юугаа зурч явуучдаг нөгөөх нь 2.4-т даав хийж явах нөгөөх нь сорочны даав хийж өгдөг тий ингээл явуучих гол нэг нь сав цагаан даав нүүлдэрдэг нөгөөх нь батарейг нь дээд ихээ явуулж батарейг нь хийгээд өгчдөг нөгөөх нь хэдэн зуун давхраар нь ингээд эсгээд өгчдөг нөгөөх нь одоо ойд шийддэгтэй ингээд бид бэлэн бүтээгдэхүүн гаргаад ирэхэд бол хөдөө аж ахуйн салбар зөвхөн хотод төвлөрөх ш. Тэрний чинь үндсэн төв хийд нь бол одоо ихэрч чинь хүн тарилж болж ш. Бид одоо минийнгийн тал дээр нөхцөл байх ш. Грац зумын хувьд л хөнгөө тарилж болж чинь чихшин шингийн хийж болж чинь. Ингээд ерөөсө маш их боломжууд байгаа даа. Тэгэхээр лидер үйлдвэржилт гэдэг юм ийг л ерөөсө ягд хөгжүүлэхгүй байгаа гэдэг юм. Олч шалтгаан болохоор ш. Тэ. Импортыг энэ хүмүүс чинь барьцсан байхгүй. Бүгд одоо Оросын хүнсний импорт те. За тэгэл элсэн чихрийн импорт, цагаан будааны импорт те. Юусе хүмүүс одоо бүхий л юмуд одоо ингээл скотч нэг юм барьцсан байж байна. Хитэн юугаар барьцсан. Дандаа нэг импортын юм барьцсан ус учраас юусе яг хатуухан хэлэхэд одоо энэ нөхдөд чинь л одоо энэ нөхдөд юм тийм тийм. Жижиг дүн төрөл бүлтер одоо нөхөж чинь л яах вэ? Бид нар ажилгүй болох байхгүй. Чинь л бидний тижигэд шүү дээ бид нар. Тэгэл ингээд болох. Тийм учраас энэ системийг халаад, чейнжин системийг халаад ерөөсөө үйлдвэржүүлэх талаас нь ингээд залуучуудаа хөгжүүлж өгүүлнэ гэж. Одоо кантон биер болох чинь. Кантон биерлэгч ин гэсэн байхгүй. Анхаа би одоо хотлын үйлдвэрийн танхим зөвхөн membership тийм membership-ийн хэмжээнд зүгээр нэг хідэн нөгөө залуучуудын нөгөө гишүүдээ аваа явуулдаг гэсэн байхгүй. Тэнгүүд нараас нь хамгийн анх манайх орж ирээд масыг авч удаалсан байхгүй. Хідэн 100-аар нэмж удаалсан байхгүй. Тэндээс явсан залуучууд дандаа бизнестэй болж шүү дээ. Юусе зүгээр нэг жишээ нэрх чинь л нэг чон үргээгч гээл тэнд 3 долларын юм хөрхөн одоо жишээ нь шар шуу гэдэг ч юм уу ингэж бичлээл өөрөө брендинг хийлгээд ирж штэ. За тэгэл зөндөө юм тэндээс бизнес санаа гарч байна. Ерөөсөөр кантон пер дээр цугласан одоо хүмүүс ямарваа нэг шин санаатай бизнес санаатай бол ягд үлтер чинь 30 мянган доллар нэг дор цугласан штэ. 30 мянган доллар нэг дор цуглаж өөрийнхөө шиний наваас шинэ технологи, шинэ бүтээгдэхүүн, шинэ шугам үйлдвэрлүүдээ те инновацуудаа ингээд нэг төр цуглаад ингээд үзүүлж танилж байгаа хэрэг. Тэгэхээр нэг хүн тэрий чинь үзсэн хүн чинь 1000 компанитай 30 мянган компаниг очиж үзнийг үзвэл насан ч хүүцэхгүй арабын шахтч байх мөнгө байхгүй тэр чинь тий. Тэгэхээр ингээд нэг төр 30 мянган доллар байж байгаа хэрэг нэг төрөөс бүгдийг нь үзэж байгаа гэдэг чинь тэр чинь бүр өстөө боломж жоох. Тэгээд арабын орнууд шүү дээ тий. Одоо Астаны орнууд тэр чинь болохоор компани үзлийн яам гэдэг амьд байх та кантоны үзлийн яранг очиод үзчих юмсэн гэж хоорондоо ярьдаг. Тэгэхээр одоо нэг кантоны үзлийн яранг анх нэг байгуулснараа явж илээ. Одоо тэгээ 333 дахь зохион байгуулагдсан. Манайх 3 бас энэ завшааныг ашиглаад хэлчихээ тийм ярьчих юмс тийм. Болон үстэй болохгүй. Болон шүү дээ. Болон асуудал тийм. За за гурлаа зөвшөөрч юм тийм. Бас нэг хоёрын хэд зүйл ихгүй бол бас тийм. За за тэр гот ихгээл байхгүй. Бид нар нэг ерөнхийдөө
кантоныг мас руу нь оруулсан. Яг хөө алдаа өнөө байна уу байна. Тэрийг бол хүн алдаагүй нэг амир уусан гэж байх. Энэ бас нөгөө олон хүн чинь 700 хүний чинь хүний газар хөлийн гарын шалбалахгүй их амд аваа явсан бол амд авчих хэрэгтэй тий. Бүрэн бүтэн өмнө хөлийн цаан чинь хэцүү шүү дээ. Юм цохон байгуулж авч юм гэдэг чинь тий. Тэгээс яхаа алдаа малдаа гарсан байж магадгүй. Тэгэхээр тэр алдаагаа бол одоо бол ерөнхийдөө бол заснаа засна. Мэдээж тэр чинь алдсан хүн чинь алдаагаа мэдчихэж байгаа юм чи тий. Тэгэнгүүтээ одоо 133 дугаараа ерөнхийдөө цохон байгуулагдчих байхгүй. 133 дугаараа. Юус тасралтгүй 57 оноос ш 133 дугаараа цохон байгуулагдчих. За тэнгууд энэ дээр чинь 30 мянган амар зурж байгаа. 3 үе шаттай байгуулж байгаа. Шинжхэд 1 сарын 4 сарын 15-аас 19-ны хооронд бүх цахилгаан хэрэгсэл, жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмжүүд, гэрэл хэрэгслүүд, холбоо мэдээллийн хэрэгслүүд тий. Одоо ерөөс бүгд ерөөсө цахилгаанаар л ажилладаг юм байна тий. Тэгэл ерөөсө тээврийн хэрэгсэл, өргөх цамхаг, одоо блокны үйлдвэр гэж ерөөсө үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжүүд 4 сарын 15-аас 19-ны хооронд цомог. За тэнгууд энэ лүү болохоор бид нэг 3 төрлийн маршрут гаргасан байж байгаа. Бизнес сервис 2 удаагийн нислэх юм, шууд нислэх юм. Тэгээд эхнийх нь болоод ирэхээр хүмүүс зарим санал ихэнх нь нэг л явж байгаа юм чи нөгөө замаараа нөгөө занжаач тенгэрийн хаалга шилэнгүүр идэрэн шүү дээ. Тэдний үсээ тэр л та. Нэг талдаа онгоцоор яваад нөгөө талдаа доогоор хийж болдгоо мөс юм байна укгүй. Тийм, тэнгууд их сонирхолтой шүү дээ. Олон тэр юм үсэх attraction айгүйх байхгүй тий. Тэнгууд бид нар юу нэгтгэн тим айл байгаа. Нэгтэлд онгоцоор нөгөө төнд ор. А хоёр дахь нь болоод шууд онгоцоор хоёр дахь үе нь болоод ирэхэрэг шүү дээ. Одоо бэлэг дурсгал, хувц, хунар, бэлэн өргөн хэрэглэн бараа бүтээгдэхүүн үү. Тийм. Гурав дахь нь болоод ирэхээр энийг бол гурав дахь нь эмнэлгийн тоног төхөөрөмжүүд тий. Бэлэн эмнэлгийн тоног төхөөрөмжүүд одоо хүнс хүмүүсийн найрлага орц юм технологиуд нэг гэдэг найрлага тий. Одоо пигмент одоо юу гэдэг орц технологи гэдэг эссенс бүх юм тийм дээр гарна. Үйлдвэрлэгчнээс тийм дээр очих. Айгуу тийм юу та. Тэгэхээр энэ 3 этап биш үү тий. Пас нь болохоор ерөөсөө үйлдвэрлэх хөдөлтөд эхлэх зэрэг осууд тэнд очоод шийдлээ. Ерөөсөө маш гоё бизнесийн санаатай гарч ирсэн. Ер нь бол кантоноос маш их хэдэн сая бөөний худалдаачд болоод үйлдвэрлэгчд төрсөн гэж байгаа шүү дээ. Юу юм бэ? Оо вау. Тийм болохоор кантоныг одоо явна. Тэгээ манайх одоо кантоноо явах гэж байгаа. 3 юу төрлийн маршрут гаргацсан байж байгаа. Энэ талаар мэдээллийг Expo Tour гэж пэйж байгаа манай. За. Expo Tour гэж пэйж байгаа. Тэн дээр Expo Tour гэж пэйж дээр бүх мэдээллүүдтэй бага шүү. Хоол харсан чинь ярьж байгаа марцлаа. Олон ярьж байгаа. Хоол харж байгаа марцлаа. Юу ярьж байгаа вэ? Ам хөдлөөлээд хоол нүдэн дээр яваад байгаа тийм. Ямар гоё хоолтой газар вэ? За энэ бас танд болон бас сонсож байгаа үзэгчдэд хэлмээр үндэсний цэцэрлэгийн хүрээлэнгийн яг чанхгүй талд нь тийм Brothers гэдэг ийм гоё шинэ ресторан нэгцэн. Тэгээд өнөөдөр бас манай одоо тийм энэ сайхан ярьслахыг та зочин болж байгаа бүх усуудад дайлж байгаа юм шүү. Та бүхэн маань тэгээ хоол идчихэд энэ эстраны хоолны бас амтыг бас сайхан шинжиж хэлээрээ гэж байна. Тийм хэвээр гоё юм тийм. За тэгээд хоол идээ. Тэгээд ерөнхийдөө бол энэ төрөөд өндөрлөе гэж бодож байна. Сайхан хоолоод ухтаа идээ. Бид нар бараг цаг гарын ярьчих та. Тэгээд магадгүй энийг үзээд ангарын ахтай холбогдё. Саяны сая сүүлд хийсэн аялал руу явмаар байна гэх юм болоод та сая хэллээ шүү дээ. Ямар пейж лээ? Expo Tour гэдэг. Expo Tour гэсэн энэ пейж руу ороод ангарын хата холбогдож болно. Би ч гэсэн мессеж чинь манайхан хариу өгөө явчихна. Тий. Холбогдож болно шүү. Энэ бол нээлттэй байгаа. Тий. Өшөө нэг яг завшаа нэг заавал хоолыг өргөх гэдэг чинь тий. Би жацалч шүү. За. Тэгэд энэ одоо бид нар болохоор юу шүү дээ? Ийм байгаа. Залуучуудыг сайн ярьж шүү дээ. Тэгэхээр энэний өмнө 3 сар гараад заа ёо. China Business Discovery гэдэг China Business Discovery гэдэг нэртэй чухал чухал үйлдвэрлэлүүдийн хотоор доогуур аялаж одоо контент хийгээд ирэх чухал чухал яг бизнес стратегийн хотуудаар үйлдвэрчтэй хотуудаар яваад амраад ирэх тийм контент хийх тийм аялал хийх гэж байгаа. Тэр нь юу гэхээр эндээс гараад Шижуажуан ороод нөгөө Тэнгэрийн хаалх шилэнгүүрийн Занжаажи ороод Занжаажигээс бидний нөгөө энэ миний тараадаг
энийг тараад байгаа нэг алдарт уухан руу очино. Уухан. Тэгээ уухааныг тэгээ уухаар уухааныг юм шүү дээ. Яг нэг яг муу талаас нь шин чи ийм гоё байсан юм. Жохоо алдаад үзтээ яг уу тий. Өгтөө алдаад үзтээ гэдэг бүх хаан тэгэлдэт юм тий. За тэгээд цаашаа юм готой нөгөө алдарт нөгөө уханшаан гэдэг болов шүү дээ. Уханшаан гэдэг нөгөө яг өөрийг нөгөө цэплэд яваад гэдэг юм нөгөө алдар шар уул гэдэг нөгөө аль жуштын онцгой өгсөн байхгүй нөгөө банзан дээр ийм хисаагаар ингээд гинжлээд яваад байдаг тий. Тэр алдарт тийм юм уур очно. Тэгээ аль жуштын өгсөн гэдэг чинь ганцхан тэр биш. Айгүй тийм аль жуштын бидний үндсэндээ бол нөгөө өнгө төрх байгалийн тогтцоороо тэрлэлтэй байдаг байхгүй. Тэрлж яасан байдаг байхгүй. Тэг ингээд нөгөө хисааны гүрнүүдтэй ингээд зөндөө юм байхгүй. За тэнгуудаа цаашаа юмгуудаа нөгөө юу орно? Юу орно? Тэгээд цааталт нь баригдсан нэг олон шилэнгүүрнүүд байгаа. Сайн энэ хятад чинь өөрсдөө хилдэ хааж байгаа хооронд бидний энд нөгөө гэрте хоригдоод ингээд сахал ус ургаад тэгээ нөгөө шинэ мөөхт мөөхтэй хийж явах үед нь шүү дээ. Тэд тэр шилэнгүүрүүдийг амар том том байгууламжуудыг 24 тэрбум долларын хөрөнгө оруулалт хийгээд өөрсдөө амар олон шилэнгүүрүүд амар гоё гоё тийм ажил уурш нь үзүүштэй гоё гоё юм хийсэн бо. Маш олон тийм юм байна. Айшурсын салбарт орсон бидний үзээгүй харааг юм зөндөө байгаа гэдэг. Тэрийг үзэж хараад үзэж хараасаа гадна ийм байд юм байна. Айшурсын салбар дээр өөр нэгэн хөрөнгө оруулалт юу оюуны хөрөнгө оруулалтаа шинэ санаа тэ авчих юм уудыг бүгдийг цуглуулж ирэх. Аюугаа контент хийгээд ирэх тийм аюугаа залгууд идэвхтэй залгууд тийм баялаа. Танахаа явна шүү авч явна шүү зөө. Тэгээд хамт яваад аюугаа нэг санаа таарсан гоё энергитэй гоё атмосфертэй залгууд идэх штеп. Яг л зүгээр доогоор явахдаа VIP атусаар явна. Атусаар яваад нэг өдөр 500 км яваал цаахан яваа үзчихээ харцал ингээд хамгийн гол нь чи ядархтаа биш энэ олон 16 хотоор орно гэдэг чинь тэгээ 14 хот юм үзний тайлбар яриад энэ төрөд маш юм багхгүй тийм шээ чи ингээд биш үү тий. За тэрийг бас айлдаа самагдараа гэж хэлсэн. За тий. За баярлалаа тэгээд ёстой их сонирхолтой. Ийм сайхан ярианы араас ийм сайхан хоол идэв. Тэгээ дуусгийч бодож байна. За танд ажлын өндрөө хүсье. Баярлалаа. Улаадаа вэкэтэй. Бүгд баярлалаа. За. Ажлын амжилт хүсье. За тоол эцэг. За. За. Одоо. Одоо нөлөөд өгөө. Нөлөөд өгөө. Одоо. Өнөөдөр хан жоогийн анхны тусгай хургийн нэслэг зарлагдлаа. Эрхэм бизнес эрхлэгч та энэ удаад үрж биш, үржүүлж аялаарай. Азийн Венец гэгддэг газрын диважин хан жоо хот нь хятадын зүүн орших үйлдвэрлэлийн жижиамжийн нэслэл бөгөөд хан жоог тороод дэлхийн гудлын хот Винжоу, хөөгтийн хотсны Хуучжоу, мөрөөдлийн үн тодтолтой Альберт Иву, мөн дэлхийн бус барааны хот Шаошин, үслэгдлийн Тоншиан, үйлдвэрлэлийн дарууд хөрөмжийн Мимбо, Тайчжоу, Азийн Барш, Хайг хэмт хотуудтай хаяа дэрлэн оршдог бөгөөд тухайн бүс нутагт хамгийн сүүлийн үеийн шин технологи, тоног хөрөмж, шилдэг инновацуудын болон өөний бараа бүтээгдэхүүний хамгийн ихний үн боцолж байдаг. Үнтэй цаг хугацаагаа нөхөж, шинэ бизнес рүү хөл тавьж, ашиг орлого эдийн засгаа сэргээх чухал цаг мөч бидэнд ирээд байна. Бүртгэлийн тоо хязгаартай тул та цаг алдалгүй бидэнтэй нэгдэрээ. Нислэг гүйцэтгэгч Business Airways компани, санаачлагч Монголын үйлдвэржилт инновацийн төв Expo Tour компани, лавлагуудас 77.11.21.23, 80.10.61.23 үрж биш, үржүүлж аялаарай.